захиагийн элбэгдэрж, арчлан хөдөлгөөний удирдагч манай шилдэг 10 улс төрчийн нэгээр тодорсон Монгол улсын ерөнхий сайд асан хэрээр Америкийн нэгдсэн улсын хаар ордын их сургууль сурч хоригдуулсан мэдлэг нэгдсэн үндэсний байгууллагын мянганы хөтөлбөр төслийн зөвлөгөөр ажиллах хугацаанд Америкийн нэгдсэн улсын зарим ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагуудад бүс нутгийн аюулгүй байдал шилжилтийн асуудлаар цувар лекц уншиж ирсэн туршлагатай тулгуурлан бас өөрийнх нь тодорхойсноор мэдлэгээ бусдад хуваалцах уриа бүхий Монгол орныг байлдан дагуулж байгаа түүний алдарт нүүхгүй үлдэхгүй цувар лекцээ танилцуулж байна. Эрхэм хатагтай ноёдоо, эрхэм хүндэт элчин сайдууд, энд хүрэлцэн ирсэн дипломат ажилтнуудаа, эрхэм анд найз нараа, бизнес эрхлэгчдээ, манай хэвлэл мэдээллийн одоо эрхэм найз нараа, хөгжлийн тухай ойлголт бол өөрөө мэдээж их өргөн ойлголт байгаа. Би тэгэхээр энэ ойлголтоос ер нь Монголын хөгжилд одоо ямар зүйл дутаж байна вэ? Тэр missing link гэж хэлээд байгаа тэр зүйлийг би хувьда одоо хөгжилд дутаж байгаа зүйл, хөгжилд хүргэж магадгүй зүйл. Энэ хөгжлийн одоо хөгжилд хүргэх гинж нэг бол одоо Монголын хөгд бол өнөөдрийн байдлаар хөгжлөөс гээгдсэн байгаа гинж гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ би энэ ярианда орохын өмнө бас зарим бүс нутагт одоо бүс нутаг улс орнууд хөгжихдөө ямар хэлбрээр хөгжиж байсан бэ гэдэг талаар зарим нэг одоо санааг дурдъя гэж ингэж бодож байна. 200-аад жилийн өмнө хөгжлийн тухай ойлголт бол ер нь улс орнууд одоо тэр нь хөгжилтөө аль эсвэл хөгжил бүрээ гэсэн ийм ойлголт 200-аад жилийн өмнө бараг байгаагүй. Ер нь ихэнх улс орнууд ойролцоо хөгжилтэй байсан гэж ингэж хэлж болохоор байгаа. Тэгээд энэ хөгжлийн тухай ойлголт бие биенээсээ хөгжлөөр тасарсан ядуу буурай гэж нэрлэгддэг хөгжиж байгаа гэдэг энэ ойлголт бол нэлээд шинэ ойлголт юм аа. Хүн төрөлхтний төвөгтэй харьцуулах юм бол. Тэгэхээр та бид нар бүгдээрээ мэднэ. Европ Тэвд одоо газар тариалан эрхэлсэн загас жараахаа одоо эргүүлсэн тийм үйлдвэрлэлийн тийм одоо амьдралын хэм маяг нэг хэсэгтэй байсан. Түүнийг өөрчлөхөд Европ Тэвийн улс орнууд хүчирхэг бомбтыг байгуулж өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг бусад улс орн, бусад бүс нутгууд руу аваачиж өгөх, бусад газрын үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг өөр лүүгээ авчирхын боломж нээгдснээр Европын улс орнуудын хөгжилд одоо тэр бомбтын нөлөө, бомбт байгуулагдсны нөлөө бол их нөлөөлсөн гэж ингэж судлаачид үздэг. За бид нар бүгдээрээ мэднэ Япон орны тухай. Ер нь Япон орн газар тариалан эрхэлсэн гар урлал эрхэлсэн энэ одоо үйлдвэрлэлийнхаа салбарыг үндэсний үйлдвэрлэл гэж нэрэлдэг. Үүгээрээр нь явах байх гэсэн ийм ойлголттой нэг хэсэг явсан ийм орн. Тэгээ 20 дугаар зууны ихээр энэ бодлогоо өөрчилж радиотехник, машин үйлдвэрлэл, электроникийн чиглэл рүү энэ бодлогоо өөрчилснөөр ямар хурдтай хөгжснийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Та бидний хөрш Хятад байна. Хятад улс 1970-ад он хүртэл социализмын замаар замнаж одоо бусад бидний одоо явж байсан улс орнуудтай адилхан чиг баримжаад хөгжлөөр явж байсан. Тэгээд тэр үед одоо Хятадын бас алдартай удирдагчдын нэг Дэн Сяопин гэдэг хүний одоо гол дэвшүүлсэн санаагаар бид социализмыг байгуулна, гэхдээ бид Хятадын онцлогтой социализм байгуулна гэж өөрийнхөө бодлогыг бол өөрчилсэн байдаг. Ингэж эдийн засгийн либералчилж чөлөөт бүсүүдийг нээж одоо хурдтай хөгжснөөр өнөөдөр Хятад гэдэг орн бол дэлхийн өргөн хэрэглээний барааг үйлдвэрлэгч гол одоо тийм улс хүрэн болж хувирчээ. Бид бүгдээрээ хөгжлийн тухай ярихдаа бас Америкээс ич татах дуртай. Ер нь энэ улс орныг Америкийг хөгжүүлэхэд миний ажигласнаар бол тэр улс орнд очиж сайхан амьдрий, сайхан амьдралыг бий болгоё, эрх чөлөөтэй амьдрий гэсэн энэ одоо ойлголт, энэ чин ирмэлзэлээ биелүүлэх гэсэн тэр хүмүүсийн хүсэл мөрөөдөл хэрхэн хэрэгжиж чадсныг би хувьда тэнд очиод харж исэн. Одоо 1600-аад оны ихэр Англиас анхны одоо филгремүүд гэж одоо тэр ламнар тэнд одоо хавчигдсан ламнар 170-аад хүн
тав хүн бүгдээрээ мэдэх байх Mayflower гэж 5 сарын цэцэг гэдэг онгоцоор гарч одоо Massachusetts-ийн эрэг дээр эрэхтэй ойролцоогоор 70 хүн замдаа насварж ирж исэн. Тэгээд тэнд бас хүнд өвөл болж өвчин зовлон гарч Индианоттой одоо тулалдаж бас тал хов нь одоо насварсан байдаг. А тэр хүмүүс тэнд одоо жижигхэн суурин байгуулж тэр улс орныг өөдөн татахын төлөө өөрсдийнхөө амьдралыг сайхан амьдрахын төлөө амьдралаа эхэлсэн. Араараас нь мянган мянгаараа сая саяараа хүмүүс ирж энэ орныг босгохын төлөө зүтгэсэн байдаг. Тэгээд би зүгээр нэг зүйлийг ажиглаж исэн 2001 оны 9 сарын 11-нд 11-ний үйл явдал болоход тухайн ард түмэн альва хөгжлөө альва одоо улс гүрнээ хөгжлөө ядарч байгуулсан юмдаа хүмүүс зовж байгуулсан юмдаа хүмүүс их хайртай байдаг юм байна гэдгийг би тэндээс олж харж исэн. Тэр 9 сарын 11-ний үйл явдлын дараагаар тэр Америкчууд яаж нэгдэж одоо тэр терроризмын эсрэг тэр тэмцэлд яаж одоо хамтарч байсныг нь би өөрийнхөө нүдээр харж байсан юм аа. Бид нар бүгдээрээ мэдэн Сингапур гэж жижигхэн арлын юм улс байдаг. 30-аадхан жилийн өмнө шүү дээ. Ер нь ямар азгүй хүмүүс энэ арал дээр амьдардаг юм бэ гэж хэлмээр тэгж хармаар тийм сул дорой хөгжөлтэй ийм бүс нутаг байсан. Тэгээд энэ бүс нутгийнхаа онцлогийг ойлгож мэдсэн удирдагчид та бид нар бүгдийн нэрийг мэдэн Ликваню тэр хүмүүс гарч ирж үнэхээр бид нар чинь чухал байршилтай байгаа юм байна. Ерөөсөө энэ арлыгаа бид нар одоо гайлын татваргүй тарифгүй бүс болгоод зарлая. Энэ өөрийнхөө одоо газар зүйн байршлыг ашиглая гэж ингэж эхэлж одоо эдийн засгийн өөдөн татах тэр байршлыг ашиглаж хөгжих эхний санаануудыг хэрэгжүүлэх юм ажлыг хэрэгжүүлсэн. Өнөөдөр Сингапурыг ямар ч их дээд сургуулийн профессорууд, ямар ч судлаачид дэлхийд одоо үнэхээр үлгэр жишээ болохууч тийм хөгжлийн загвар гэж дурддаг. Би тэнд очиод харж байхад үнэхээр тийм гэдгийг өөрийн нүдээрээ харсалт. Энэ бүхнээс дүгнэлт хийж үзэх юм бол хөгжлийн нэгдмэл загвар алга байна. Улс орон бүхэн өөр өөрийнхөө сонгосон замаар хөгжсөн байна. Гэхдээ уламжлалт бус аргуудыг олонтоо хэрэгэлсэн байдаг юм байна. Хөгжлийн төлөө зоригтой алхам хийх, эрсдэл хийхээс айхгүйгээр тийм алхмуудыг хийжээ гэж ингэж харагдаж ирсэн. Өөр нэг хөгжилд нөлөөлдөг хүчин зүйл бол мэдээж шинжлэх ухааны томоохон нээлтүүд. 18 дугаар зууны эхээр сахилгаан мотор нээгдсэн явдал. Мөн 18 дугаар зууны эхээр анхны одоо уурын хөдөлгүүр гарч ирсэн. 19-р зуун одоо 20-р зууны эхээр атомын эрчим хүч нээгдэж хүн төрөлхтөн одоо амьдралдаа хэрэглэх болсноор энэ одоо шинжлэх ухааны нээлтүүд хэрхэн хүн төрөлхтний түүхэнд нөлөөлснийг та бид нар бүгдээрээ сайн мэднэ. Үүнээс гадна цаг хугацааны фактор бол хөгжилд их чухал байдаг юм байна. Би энд нэг жижигхэн жишээ хэлье. 1900-аад оны эхээр анх радио бий болж 50 сая хүнд хүрэхийн тулд 38 жил зарцуулж исэн байх юм. Телевиз 1950-аад оны эхээр бий болж мөн 50 сая хүн үздэг болохын тулд ойролцоогоор 8 жил зарцуулсан байна. Гэтэл өнөөдөр интернет 50 сая хүнд хүрдэг болохын тулд 4 сар зарцуулж байна. Энэ бол миний бодлоор хэр зэрэг энэ одоо цаг хугацаа энэ шин нээлтүүд шинээр бий болж байгаа технологийн дэвшил гэдэг энэ улс орнуудын хөгжилд хэр одоо хүчтэй нөлөөлж байгааг энэ жишээнээс харж болох байхаа гэж бодож байна. Өөр нэг зүйл бол өөрчлөлт гэж хэлснээс ер нь өөрчлөлт бол хөгжлийн бас аран шин болж хуурчээ. 100-аад жилийн өмнө дэлхий дээр байсан 50 том бизнес одоо дэлхийд хамгийн томд орж ирсэн 50 том бизнесийн нэг нь ч өнөөдөр томд ордог одоо тэр 50 бизнесийн нэгэнд орохгүй байна. Ер нь нэг ийм үг байдаг л да. Ирэх сард хоолтой бай гэвэл бизнесийнхээ арга барилыг өөрчил. Ирэх жил орлоготой бай гэвэл бизнесээ өөрчил гэж. Тэгэхээр үнэхээр жилийн дотор бизнесээ өөрчлөхгүй, сарын дотор бизнес хийж байгаа арга барилаа өөрчлөхгүй бол энэ одоо хурдтай хөгжиж байгаа энэ хөгжил, энэ одоо өрсөлдөөн дунд бол цаашаа хөгжих гэдэг бол хэцүү байх нэ гэдгийг эндээс олж харж болох юм аа. Ингээд миний саяын дурдсан олон зүйлүүд, дээр хэлсэн зүйлүүд аль нь ч гэсэн одоо ганцаараа хөгжилд хүргэх тийм одоо хүчин зүйл болж чадахгүй гэж би хувьдаа боддог. Хөгжлийн тухай энэ одоо хөгжилд дутагдж байгаа энэ зүйлийг эрэхтэй ирж олох гэж одоо хаана юу дутагдж байна вэ гэдэг дээр ирж олох гэж нэлээд оролдлогуудыг хийсэн. Хувьдаа одоо өнөөдөр ярих гэж байгаа энэ зүйлийг бол ямар нэг их сургууль юм уу, ямар нэг газраас би хувьдаа суралцаагүй.
А зүгээр өөрийнхөө одоо явж ирсэн энэ амьдралын зам л гэдэг юм уу да. Энэ одоо нийгэмд оролцож байсан энэ бүхнээсээ миний л одоо орж явсан энэ бүхнээс нэг олж мэдсэн нэг зүйл бол энэ хөгжилд шаардлагатай байгаа тэр зүйлийг мэдээж төрийн бодлого, төрийн үүрэг оролцооноос бид нар олж харах нь их чухал юм байна гэж ингэж ойлгосон юм а. Өрсөлдөгч Монгол Ардын Хувьсгалт намын талаар юу бодож байна вэ? Энэ бодлогыг юу гэж үзэж байна вэ гэсэн ийм асуулт надад сая гадаа өгсөн. Тэгэхээр нэг зүйлийг л энэ дээр хэлмээр байна. Би хувьдаа нэг ийм зүйл боддог. Жишээлбэл вэвслийн хувьд манай намын хувьд Монгол Ардын Хувьсгалт нам бол бидний өрсөлдөгч биш юм аа. Ер нь бол бидний өрсөлдөгч аль нэг нам биш, аль нэг хүн биш юм. Бидний өрсөлдөгч бол миний бодлоор Монгол тулгарч байгаа хүндрэл бэрхшээл. Бидний өрсөлдөгч бол миний бодлоор Монгол шийдвэрлэх шаардлагатай байгаа олон асуудлууд. Бидний өрсөлдөгч бол өнөөдөр Монгол орныг ядуу буурай орон гэж ингэж хэлүүлж байгаа энэ нөхцөл байдал. Тэгээ бидний өрсөлдөгч бол хүнд суртал. Одоо бидэнд саад болж байгаа тэр бүхэн бол бидний өрсөлдөгч гэж бодож байна. Тэгээ тэр өрсөлдөгчөө бид ялахын тулд тэр өрсөлдөгчөө илүү гарч улс орноо хөгжүүлэхийн тулд мэдээж намууд хамтарч ажиллах юм шаардлагатай болж байгаа. Тэгэд ийм байдлаар харах юм бол бид нар бие бинийгээ өрсөлдөгч, бие бинийгээ одоо их тийм эвгүй хандлагаар харахаа болох юм бол бид нар асуудлыг шийдэх гэж байгаа асуудлаа харин өрсөлдөгч гэж үзэж тэр асуудлаа хэрхэн одоо хэн яаж шийдэж гэнэ гэдгээр ард түмнэр дүгнүүлдэг ийм хэлбэр рүү орох юм бол одоо бидний яриа хэл зөв болох байха гэж ингэж бодож байна. Захагийн элбэгдэрч нүүхүү үйлдэхүүд цуврал лекцүүдэд Улаанбаатар, Эрдэнэ, Дархан, Багнуур, Налайх, Хөтөл, Өвөр хангай, Хар хорон, Хужирт, Баян хонгор, Дорнод бор өндөр, Төв, Ховд, Сэлэнг зэрэг аймагуудад хүүхдүүдэд болон насан туршид гэсэн хоёр зэрэгэлтэйгээр үйлсэн бөгөөд 2004 оны 5 дугаар сарын 20-ны байдлаараа түүний алдарт лекцэнд 80,000 хүн хамрагдаад байна. Захагийн элбэгдэржийн нүүхүү үйлдэхүү алдарт оюунлаг лекцүүдээс бид төөрлөн та бүхэн танилцуулж байна. Ирээдүйн хөгжлийг миний бодлоор бол нэг гурван технологи тодорхойлно гэж боддог. Энэ гурван технологи нь компьютерийн технологи та бүхэн бүгдээрээ мэднэ. Нано технологи. Одоо жишээлбэл 1 мм ямыг сая хувааж харж байна. 1 мм ямыг одоо сая хувааж харна гэдэг бол гайхамшигтай зүйл дээ. Одоо таныг дунджаар одоо өндрийг чинь 170 см гэж үзэх юм бол одоо 1 тэрбум 700 сая хуваагаад харахад бол мэдээж таавал хүний нүдэнд харагдахгүй болно. А гэтэл тэр юмыг дахиад 1 тэрбум 700 сая өсгөөд харах юм бол тэн дотор юу болж байгааг хүндрэлт мэддэг болж. Биотехнологи. Нодин жил одоо хүний биед байдаг 3 тэрбум орчим одоо ДНХ-г уншид дуслаа гэж зарласан. Энэ бол Иракийн дайны үеэр зарлагдсан учраас хүмүүс нэг анхаарал хандуулаагүй. Гэтэл энэ бол дэлхийд одоо маш том нээлт болсныг зарласан. Тэр нь юу вэ гэвэл одоо хүний биологийн бус аргаар зүгээр л гаргаад авах боломжтой боллоо гэсэн. Ингэж хөгжиж байна. Тэгээд гуравт хөөр нэг зүйл бол бидний одоо хөгжлийг тодорхойлох зүйл бол одоо мэдээж эрчим хүч. Өнөөдөр бид нар бензин хэргэлдэг, өнөөдөр бид нар нүүрс хэргэлдэг ийм одоо эдийн засгтай, ийм эрчим хүчтэй та бидний машин одоо юугаар асдгийг бүгдээрээ мэднэ. Гэтэл өнөөдөр одоо баруун Европын зам дээр жишээлбэл Mercedes компани ойролцоогоор 100 гаруй машин, автобус, жижиг машинууд хийгээд явуулж байна. Тэнд дотоод шатлалтын хөдөлгөөр байхгүй. Тэнд утаа үнээр байхгүй, тэнд бензин байхгүй тэр машин. Тэр машины мотор нь fuel cell гэдэг одоо орчуулах юм бол түлшний хайрцаг гэсэн утгатай. Улс төрөгч, хүчил төрөгч хоёрын урвлаас одоо тэр шатхууныг гаргаж авдаг. Улс төрөгч, хүчил төрөгч хоёрын урвлаас өнөөдөр энэ цахилгаан гэрлийг гаргаж авч байна. Улс төрөгч, хүчил төрөгч хоёрын урвлаас тэр fuel cell гэдэг юмар өнөөдрийн энэ гар утасны зай,
энэ одоо компьютерийн зай энтрийг гаргаж авч байна. Өнөөдөр дэлхийн хөгжил ингэж өөрчлөгдөж, ингэж хурдтай явж байна. Өнөөдөр энэ тухай ярьж, энэ тухай улс орны удирдлагчид энэ тухай ярьж, одоо шинжлэх ухаан тэр эрдэмтэд тэр бүхэн лүүгээ хөрөнгө оруулалт хийж явж байна. Тэгээ өөр одоо энэ хөгжил төшөөнийг хүчтэй нөлөөлөх зүйл бол мэдээ сансар судлал, бидний эргэн тойрон байгаа амьдрал. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа 1960-ад онд хүн төрөлхтөн сар руу очиж исэн. Одоо бол сарыг сонирхдаг тийм субъект биш болж хөрсөн байна шүү. Одоо Марсыг сонирхож байна. Марсаас цаашаага дахиад одоо 20 сая гэрлийн жилийн цаана байгаа гаригуудыг сонирхож эхэлж байна. Тэнд одоо жишээлбэл нарны аймагт ижилхэн бүтцтэй гариг байна уу? Яг манай дэлхийн шиг нарлууга ойрхон тийм гариг байна уу? Тэрний өнгө нь ямар байна? Хүчил төрөгч байна уу? Метанол байна уу? Ус байна уу? Гэж ингэж судалж эхэлж мэдээж дараачийн одоо буудл бол Марс тэгээд цаашаага хүндэрлэгтэн цаашаа явах тухай ярьж байна. Тэ. А бид энд юу ярьж байгааг одоо та бүхэн нэгэнт өөрсдөө мэдж байгаа учраас би энд олон зүйл ярих шаардлагагүй болов уу гэж ингэж бодсон. Тэгээд хөгжлийн зорилгын талаар ер нь одоо яавал миний бодлоор бол эхлээд бүгдээрээ нэг зорилго дээр нийлж нэгдэж чадвал уг нь зөв юм болов уу гэж ингэж боддог. Тэгэд олон хүнээс Монголын хөгжлийн зорилго юу байж болох вэ гэж ингэж асуухад зүгээр одоо энд байгаа ахмад хүмүүс аав ээж та бүхнээс ингэж асуухад миний бодлоор бол эцгийг эцэст одоо амьдрж байгаа миний зорилго. Үгүй энэ хоёр хүүхдээ энэ 3 ачаа сайн боловсралтай тийм ээ. Эрүүл хүн болгож бас өсөх юмсэн л гэсэн ийм л зорилго байгаа да тийм ээ. Ихэнх хүний бодогддог зорилго бол зүгээр л амьдрж байгаагийн зорилго. Би хүүгээ эрдэмтэд боловсралтай эрүүл сайн хүн болгож өсгөх юм сан гэсэн ийм зорилго байх шиг байна. Тэгээд Линкольний хэлснээр энэ төр бол ардчлсан төр гэдэг бол ард түмний төр байдаг, ард түмнээс төрсэн төр байдаг, ард түмний төлөө төр байдаг юм бол тэр ард түмний зорилго бол энэ төрийн зорилго байх ёстой гэж би хөвдөө боддог. А нэгэнт тэр нь тэр ард түмний тэр сайн одоо эрүүл боловсралтай ирээдүй гэдэг тэр зорилго байх юм бол манай бүх улс төрийн намууд зорилгын хойноос хөөцөлдөөд байх шаардлагагүй юм байна гэж бод. Үнэхээр бидний ирээдүй чинь эрүүл боловсралтай сайн хүмүүсээ л бид нэр өсгөж боожруулах чадах юм бол энэ улс орн маань хөгжих юм байна гэж үзэх юм бол бид нар энэ зорилгон дээр нэгдэж болно гэж бодд. А энд төрх арга замуудын тухай бүгдээрээ өөр өөрөөр ярьцгааж байж болох юм а гэж бодож. Тэгээд би өөр нэг их сонирхолтой зүйл ажигласан энэнийгээ хэлэхэд ер нь өнгөрсөн 100-д байсан эд материалын одоо юмны үн 100-аас 120% ойролцоогоор унсан байдаг. Зарим нь 200% унсан. Жишээлбэл 1920-д онд одоо хонь гэдэг юм уу одоо нөгөө шар өхөр гэдэг чи одоо хэдэн лангаар яригддаг байсан болов одоо тийм асуудал байхгүй. Давал хонь малын үн одоо бидний эдлж хэргэлдэг зүйлүүдийн үн энэ бүс давуу цайны үн бол хэд дахин унсан баг. А дэлхий дээр мөн адилхан 1800-ад оны үед 1900-ад оны үед хийгдчихсэн Ford машин гэхэд тэр үеийн одоо Америкийн аншаар $380. Гэхдээ Ford эхнийхээ машинуудыг $30,000 зарж ирсэн шүү дээ. Дараа нь гинт үнэ буулгаад 380 болгоод зараал тэгэл энэ дэлхийн зах зээлийг жишээлбэл машинээр эзэлсэн. Тэр бол зоримог маш одоо мундаг бодлого явуулсан. А гэхдээ л тэр 380 гэдэг бол өнөөгийн ханштай харьцуулах юм бол хэд дахин өндөр үн болж хөөрч. А гэхдээ л ганцхан юмны үн унаагүй. Ерөөсөө ганцхан юмны үн унаагүй. Дандаа өсчөөсөн ганц л юм байна. Энэ бол боловсрал. Энэ бол эрдэм мэдлэгийн үн л унаагүй. Тэр л одоо хамгийн гайхамшигтай зүйл бол тэр байна. Цаашдаа шинэ хандлага бий бол үргэлжлэх байх гэж бодож байна. Тэгээ 1950 онд одоо компьютерыг анх Массачусетсийн институт хийж байхад 2 давхар байшин шиг компьютер хийж исэн. Тэр үеийн компьютер 2 давхар байшин байсан. Тэгээ тэр хийдэг үйлдэл мүлдэл нь гэж бүр одоо хачин л юм байсан. Гэтэл одоо би энэ лекц уншнагээл энэ налахын төвөрний 2 давхар байшин чирцсэн юм жив л одоо гайх байх хүмүүс. Гэтэл одоо миний авчирж байгаа компьютер бол нэг ийм л компьютер болсон. Эннээс одоо хэд дахин баг одоо бол нано одоо амьд ДНХ-с бүрдсэн нано компьютерыг Израилийн эрдэмтэд гаргаад ирсэн. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нүдэнд үзэгдэхгүй компьютер гэхдээ ДНХ-с бүрдсэн гэдэг нь бол биологийн мах бодис бүрдсэн тийм компьютер бий болчихсон. Одоо төмөр утас моц энэ янз бүрийн юм холих тухай асуудал биш. А тэр компьютер өөрийгөө 1 тэрбум дахин хийж чадах чадвартай гэж. Тэгэхээр компьютерийн үн одоо тэр энтер гэдэг бол орчин үед ирэх одоо 20-30 жилийн дотор бол их өөр зүйл болж өөрчлөгдөх юм байна. Тэрээр дэлхийд дахин хүн төрөлхтний явж байгаа хөгжлийн чиг хандлага, оюун ухаан, сэтгэлгээний түвшинд гарч байгаа нийлүүлэлт болон
улс төрчсөн утгаар бус зөвхөн Монгол орн хэрхэн төргөн хөгжиж дэвшиж болох олон хөвөлбөрүүдийг ярьж байгаа учраас хаанчтсан захиагийн элбэг дөржийг ураа хашгиралтай дахин ирэхийг хүссэн урилг заллаг алга ташилт өгтөж байла. Захиагийн элбэг дөржийн нүүхүү үйлдэхүү алдарт оюунлаг лекцүүдээс би та бүхэн танилцуулж байна. Тэр нь юу вэ гэвэл үнэхээр төрийн зохицуулалт. Ерөөсөө өнөөдөр их хурлд очиж байгаа хүн, өнөөдөр төрд ажиллаж байгаа хүмүүс ч мөн адилхан. Ерөөсөө төр гэдэг ямар ажил хийдэг юм бэ, ямар үүрэгтэй юм бэ гэдгийг ерөөсөө яг тэр үүргийнхэн дагуу, тэр хүн төрөлхтний түүхэнд анх төр үүсэхдээ ямар үүрэгтэй үүссэн юм бэ гэдгийг тэрнийхэн дагуу ойлгож байгаа төрийн үүргийг одоо ардчилсан нийгэмд байдаг төрийн үүргийг ойлгох ойлголт бол манад асар буруу байна. Ээлжид сонгууль болдог хүмүүс ирээд нэг баахан амладаг. Мэдээж ард түмний амьдрал хэцүү амлалтанд нэгтгэхээс өөр яах вэ? Ирж байгаа нь амлаад байгаа юм чи, ирж байгаа нь нэг сайхан юм хийнэ гэж яриад идэг. Заримдаа ирж байгаа нь бие муу хэлээд ингээд яваад идэг. Тэгээ өөр сонголт байхгүй. Нэх айхтар сонголт болгож гаргаж ирж бидний өмнө одоо бид ийм бодлоготой ийм өөр энтер гэж ярьж байгаа юу бол бас ховор. Яг очих гэж байгаа нь өнөөдөр жишээлбэл за өнөөдөр хувьсгалт намын одоо хувьсгалт нам өнөөдрийн төрөлхтөд ажиллаж байгаа хүмүүс их авилгал авч байна. Айгуул дараачийнх нь очиход түүнээс ч илүү авна да гэсэн юм бодолтой төрлөө зүтгэж байгаа бол энэ лав хэрэггүй гэж би бодож байна. Энэ лав Монголыг л өөдөн татахгүй хэрвээ л ийм бодолтой очиж байгаа бол. Өнөөдрийн одоо байж байгаа улсууд альбом тушаалаа ашиглаж байгаа би илүү ашиглана да гэж ингэж бодож улсын хурал сонгогдох гэж байгаа бол одоо зүгээр болсон дээр гэж боддог би. А тэгээд бид нар яг юун дээр очих ёстой юм бэ? Ямар төрд очих ёстой юм? Юу хийх ёстой юм бэ гэдэг дээр миний бодлоор бол хамгийн үндсэн асуудал бол улс оронд бол одоо төрийн бодлого гэдэг бол хамгийн үндсэн асуудал мөн байхаа гэж ингэж хөвдөө боддог. Тэгээд энэ дээр ямар ч их одоо дээд сургуулийн багш лав миний энэ харуулах гэж байгаа энэ ярих гэж байгаа зүйлийг бол та бүхэнд ямар ч их дээд сургуулийн багш хэн ч хэлээгүй л гэж би хөвдөө боддог. Би энэ нэг Харвардаас очиж сураагүй. Би нэг өөрийнхөө амьдрал, өөрийнхөө уншиж үзсэн тэр бүх зүйлтэйгээ харьцуулж ийж энэ зүйлийг л гаргаж ирсэн. Тэр ийм л байх ёстой юм байна гэсэн ийм ойлголт надад байдаг. А бусад оронд ийм л байна. Тэгэхээр төрийн үндсэн үүрэг бол ерөөсөө л зохицуулалт. Ерөөсөө л зохицуулалт юм байна. Орбинзон Крузо гэдэг нөгөө арал дээр ганцаар байж байгаа нөхөр биш үү дээ. Тэгэхэд тэрэнд бол одоо төр хэрэггүй. Ганцаар арал дээр амьдарч байгаа бол танд төр хэрэггүй. Харин нөгөө Пятница гэдэг нэг нөхөр гараад ирдэг шүү дээ. Баасан. За баасан гараад ирж байгаа нөхцөлд одоо тэр хоёр хоорондоо модоор байлддаг ч юм уу тийм ээ. Хоол ундаа булаацалддаг ч юм уу, нэг нь дарга, нэг нь цэрэг болох ч гэдэг юм уу, нэг нь нэгэндээ атман хийх ч гэдэг юм уу. За одоо төр хэрэгтэй болчих. Ерөөсөө төрийн үндсэн үүрэг, эхний үүрэг нь тэр хоёрын тийм тохиолдол зохицуулах л үүрэг. Мэдээж төрийн энэ үүрэг олон янзаар өөрчлөгдсөн. Дарангуйл бол чуурсан, тийм ээ. Янз бүрийн байдлаар өөрчлөгдөж байгаа. Өнөөдөр төрийн үндсэн энэ зохицуултын үүрэг үйлчлэгээний шинжтэй болж хувирж байна. Тэгээ дараачийн одоо төрийн одоо хамгийн гол дараачийн үүрэг бол та бүхэн үндсэн хуулийн 16-гийн 1-д юу гэж заасан байдгийг бүгдээрээ мэдэх байхаа гэж бодож байна. Монгол улсын иргэн амьд явах хэрэгтэй, эрүүл аюулгүй орчинд аж төрж амьдрах хэрэгтэй. Гэхдээ ерөөсөө л төрийн үндсэн одоо хамгийн гол та нарын өмнө Монгол улсын төрийн үндсэн хуулиар хүлээсэн анхны үүрэг бол таны үйл ажиллагааны аюулгүй байдал, аюулгүй үйл ажиллагааг л одоо хангахад асуудал. Ерөөсөө төрийн хийдэг одоо хамгийн чухал ажил. Би өнөөдөр нэг төвч байгуулахаар орлоо. Над дээр тэр төвч байгуулах журам нь асар тодорхой байх ёстой. Ерөөсөө энэ 7 зүйлийн шаардлагыг, аюулгүй байдлын энэ 7 зүйлийн шаардлагыг хангахад л тэр одоо хангаад ингээд орохтол тэр дараа надад төвч байгуулах лиценз өгөх ёстой. Аа, тэрнийг хангацсан байхад дараа өгөхгүй байгаа бол нэгдүгээрт буруу. Хоёрдугаарт нь хангаагүй байхад нарын хаалгаар олгож байгаа бол бас буруу. Би өнөөдөр микроавтобус бариад энэ гудамжинд одоо хүн зөөх гээд явж байна. Би өөрийнхөө хувийн микроавтобусыг бариад жолоодод явж байгаа бол төрийн лөө оролцоод байх юм байна. Мэдээж тэр хурдны одоо тохируулга мохируулга гээд өөр юмнууд надад шаардна. А одоо би микроавтобусаар Монгол улсын иргэнийг зөөх гэж байна. Би авч явж байгаад одоо хүчтэй тооромцлоод хүний тарих толгой одоо авчдаг ч юм уу тийм ээ, эргэхдээ одоо машина унагдаг ч юм уу, аль эсвэл одоо нөгөө асдаг чийдэн энэ төр нь одоо дутуу хөтөв байж байгаад араас ирээд машин орчдаг ч юм уу. Энэ тохиолдолд одоо тань дээр ямар үүрэг нэмэгдэж байгааг бол одоо төр танаас эннийг асуул. Хей найзаа, чи энэ аюулгүй байдлын доод төвшин хангасан уу? Ийм шаардлагууд байдаг шүү дээ. Тийм ээ. Одоо тэр моторын үйлчилгээ чинь хэдэн сард хийгдэж явах ёстой.
А явж байгаа гэрэл цахилгаан чи ийм байх ёстой. А чи замаар дахиж яваад хэрвээ микроавтобус чин зогсох юм бол зам дээр зогсож болохгүй шүү. Замаас заавал гац зогсно. Зам дээр зогсох юм бол араас чин тэгээд ирж байгаа машин ирээд мөргээд ингэх юм бол чи ийм хариуцлагатай. Ерөөсөөл энэнийг л шаарддаг. Өөр тэр одоо янз бүрээр хааж боох гэж одоо тэр микроавтобус болно болохгүй гэдээ ингэж байх юм байхгүй. Энэ хуулийн дээр бичсэн зүйл дээр асар тодорхой байдаг. Тэгэхээр төрийн үндсэн үүрэг гэдэг бол энэ л байх нь л. Өнөөдөр Вьетнамд явсан миний нэг найз хэлж ирсэн ирчээд, "Хөөе, Вьетнам гудамжинд шөл аваад уусан чинь одоо миний авч уусан шөлний тавгийг 3 удаа угаалаа" гэж. Айл уучи тэр төлөгнүүд бас нэг стандарт хэрэгжүүлж лээ. 3 удаа угаах ёстой тэр тавгийг. 3 эхлээд усан дугаа дараа нь холрмын дараа нь юу ч байдгийг, тийм л 3 юм нь нүдэн дээр нь угаах ёстой. Та гудамжинд тэрх гэж байгаа бол тэр л стандартыг л төрч хамаас шаар. Энэ бол бусад улс орнуудад тэр хөгжилтэй улс орнуудад мэдээж энэ стандарт гэдэг бол өндөр байдаг зүйл. А манайд бол хөгжлийн доод төвшин, хөгжлийн одоо хэцүү төвшинд бид нэр ийм л стандарт тавина. Америкт жишээлбэл сургуулийн одоо хүүхдүүд зөөдөг шар автобус байдаг. Тэр шар автобусыг хийх гэж байгаа компанид ямар стандарт тавигддаг вэхээр тэр автобусыг дээд зэргийн одоо гангаар хийсэн байна. Хичнээн машинтай мөргөлдөөд ч нөгөө машин л одоо нөгөө атгсан цаас шиг болно вэхээс тэр автобусанд бол сев суух ёсгүй. Одоо тэр автобус өргөдөх ёсгүй. Тэр автобус ирээд танаагаа хүүхдэд буулгах гэж зогсохдоо стоп гэдээ одоо тэр нөгөө юугаа гаргаж ирнэ, бичгээ гаргаж ирнэ. Урдаас нь явж байгаа машин зогсно, хойноос нь явж байгаа машин зогсно. Хүүхэд буугаад гудамж өнгөрөөд гэрлүүгэн орон ортол тэр машинууд тэр хөдөлгөөн зогсож явах ёстой. Манайд бол том дарга нарыг явахт л зогсоод байгаа хүүхдүүдийн тухай асуудал байх. Тэр нийгэмд хүүхдүүдийн тэр эрүүл мэнд. Тэр нийгэмд тэр хүүхдүүдийн эрүүл мэнд сайн сайхны төлөө тэгжил анхаарч. Тэрний л төлөө төр байгаа. Миний хүүхдийг гэрлүүн жишээлбэл автобуснаас буухтал одоо аюулгүй байдлаар буух. Ямар нэг үйлчлэгээний газар та нээгээд ажилуулж байгаа бол гадаа бороо орж байгаа бол заавал шалан дээрээ шалчин нойтон байгаа дөнгөж сая цэвэрлэгдсэн байгаа бол шалан дээрээ заавал энэ нойтон шүү гэдгийг л бичиг тавь. Тэгэл бол. Одоо та бүхэн гадны дэлгүүрүүдээр орж исэн байх тийм шар юутай вэт гэдээ бичсэн юм улаанаар бичсэн нойтон гэдээ бичсэн ийм одоо тэмдгүүд байдаг. Тэрнийг л тавь. Тэрнийг тавихгүй миний иргэн одоо орж байгаад одоо тэгээ халтарч унаа тахиа авах юм бол одоо тэр дэлгүүр хаагдаж идэг. Тэр дэлгүүр тэр аюулгүй байдлын тэр стандартыг хангаагүй. Хамгийн энгийн зүйлээс эхэл. Одоо жишээлбэл 1900-аад онд Чикагод нэг том төмөр болсон одоо иймэрхүү том үйлчлэгээний газар. Тэгээд хаалган дотроос онгоодаг байсан баг. Тэгээд хаалган дотроос онгоодаг учраас хүмүүс очиж одоо түлхэлцээд ингээд шамбаарлаа тэгээд бүгдээрээ шатаж одоо 300 гаруй хүн нас барсан тийм том одоо хэрэг гарсан. Тэрнээс хойш ямар стандарт гарч ирсэн бэ гэвэл үйлчлэгээний байгууллагын хаалга бол зөвхөн цаашаа онгоох ёстой. Зөвхөн цаашаа онгоод. А одоо бол бүр наашаа цаашаа хоёр онгоод. Тэгэл үйлчлэгээний байгууллагын хаалган дээр жишээлбэл одоо тэр exit гэдэг үгийг бичсэн байдаг. Тэр exit гэдэг үг бүр 1800 оны стандарт. Тэр үгийг одоо тэр шар дэвсгэр дээр улаанаар бичнэ. Зүгээр палитл нь яг л тэр бичлэгээр л бичнэ. Түүнээс биш тэр үгийг угалзлуулж барьж шилэн ордонд одоо өөр өнгө мөнгөөр бичиж болохгүй. Тэр стандарт 200 жил өөрчлөгдөв. Өнөөдөр жишээлбэл энд одоо хаагуур хаалгаар яаж гарах барих тухай ойлголт ерөөсөө алга шв. Энд дээр уг нь гарах барих гэдэг одоо Монголын стандарт байдгсан бол байж л байх шв. А энэ байхгүй тохиолдолд энэ заалан жишээлбэл үйлчлэгээ явагдав. Тэгэхээр хүний одоо аюулгүй байдлын тэр одоо юун дээр зогсож जैन тэр аюулгүй байдлын манаанд бол төр гэдэг бол яг клин зэрэг шиг л зогсож जैन. Гаднаас орж ирэх юмыг нэвтрүүлдэг, буруу юмыг нэвтрүүлдэггүй зогсож л байдаг. Ийм л зүйлийг жишээлбэл төр гэж ингэж нэрлэж. Тэгээ хамгийн гол шалгуур энэнийг л давчих. Энийг даваагүй байх юм бол өөртөө чинь яриад байх юм байхгүй. Хизээш бизнес чинь эхлэхгүй, хизээш үйл ажиллагаа явахгүй, хизээш одоо Монголын иргэдэд манай ард түмэнд үйлчлсэн ийм үйл ажиллагаа чи явахгүй. Дараагийн хамгийн гол одоо төрийн бодлогын хамгийн чухал зүйл бол миний ойлгож байгаагаар энэ одоо доод хэмжээ өөрөө шинжилх ухааны үндэстэй тухайн улс орны одоо хөгжилтэй холбоотой тогтоогдно.
жишээлбэл өөрөө ундаа хийж зарах гэж байгаа бол хамгийн наад захын үндэслэл тавигдсан. Түүнээс биш ундаа хийж зарна гэж жишээлбэл одоо ус хийж зарах гэж байгаа бол Францын Эвион гэж ус одоо дэлхийд номер 1 стандарт. Тэр усыг шууд төрсөн хүүхдэд өгжж болно гэсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монголын хийж байгаа Улаанбаатарын усыг л төрсөн хүүхдэд өгжж болохгүй байна. Дөнгөж гарсан хүүхдэд. А гэтэл чи ус хийх гэж байгаа бол наад зах нь хатуулганы юм байх ёстой. Одоо гэрт хадгалахад 3 хоног хадгалагдана. Нэгээ тавихад одоо 30 цаг одоо байна. Тэнд ямар нэгэн вирус үржихгүй гэсэн энэ стандартыг л чи эхлээд ханга. А дараа нь чи 5 жилийн дараа 10 жилийн дараа энэ стандарт чинь чангарсаар байгаа тэр эвион гэдэг усны хэмжээнд хүрч болно. Хэрвээ чи ундаа хийх гэж байгаа бол бааныхаа өрөөнд одоо ус хоожуулаад дээрэс нь одоо өнг холио тэгээд элсэн чихэр мэхэр хутгаад энэ тэр ундаа хийж өгч болохгүй. Эннийг л шаардна. А чи ундаа хийх гэж байгаа бол юу ч гэсэн зориултын газар байх ёстой. Тэр ундааны будаг нь одоо тийм янз бүрийн одоо будаг байж болохгүй. Тэрнтэй холдог юм хиймийн тэр хүний эрүүл мэндэд одоо муугар нөлөөлдөг зүйл байх ёсгүй. Эннийг л шаардна. А дээшээ явах нь бол дээшээ явах нь тухайн одоо тэр компаниуд үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудын өөрсдийнх нь одоо үйлчлэгээний чанараас л шалтгаалдаг. Нэг их сони юм би хамгийн гоё юм энэнийг зохицуулдаг хамгийн гоё юм нь юу байдаг вэ гэвэл хэрвээ чи муу машин хийх юм бол даатгал чинь их болоод идэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр хүмүүс ярьдаг жишээлбэл Mercedes машинтай давхиж яваад аваарт ороход бол ер нь ламид гарна шүү гэж. А Mercedes машин худалдаж байгаа тэр үйлдвэр чи Mercedes худалдаж авсан бол бусад орн даатгал нь доошоо байдаг. А зүгээр явж байгаа дөрөөсөө шууд онхолчих юм уу дугуун салаад унчихаар тийм машин хийх юм бол тэрэн дээр чин даатгал насар өндөр байдаг. Нэгэнт би тэр машиныг худалдаад авсан ерөөсөө даатгуулах ёстой даатгуулах гэсэн чинь одоо хэдэн зуун доллар нэхэх юм бол би тэр машиныг хийхгүй. Ингиж стандарт өөрөө чангардаг. Стандарт чангарна гэдэг одоо та нар харж байгаа биш стандарт чангарна гэдэг бол баталгаа чангарна гэдэг бол ард түмний хөгжил чангарж байгаа биз. Хөгжил тавигддаг шаардлага чангарж. Ингиж л улс орон хөгждөг. Өөр нэг тийм эд шидтэй зүйлүүд байна. Онгоц жишээлбэл 1900-аад онд анх удаа онгоц гарч ирэхэд 2 онгоцны 1 нь унжээсэн. Дараа нь 20 онгоцны 1 ундаг болсон. Дараа нь 200 онгоцны 1 ундаг болсон. Дараа нь 2000 онгоцны 1 ундаг болж байна. А гэхдээ тэр онгоц гэдэг бүтээгдэхүүнийг бас дээдлийн тэр стандарт нь хүнд ойлгомжтой тэр онгоц өөрөө нисдэг байх ёстой. Онгоцыг ерөөсөө хичнээн унаадч одоо тийм хүн нас барахгүй хийж болно. А тэгхийн бол одоо танк болж хөвөрж болох байхгүй. Онгоц биш танк болж хөвөрж болно. Тийм учраас тэр онгоцыг онгоц байлгахын тулд тодорхой одоо тэр төвшөнд нь барьдаг. Тэгэхээр ингэж стандарт чангарч ингэж л одоо улс орны хөгжил цаашаагаа явдсан байна. Тэгээд тэр даатгал нь нөгөө талаас нь үйлчлдэг учраас хамгийн одоо зөв хэлбэр болдсон байна. Та одоо дөнгөж төрөөд хүүхдтэйгээ гарахад Америкийн тэрд бол бусад улс орнуудад бол хүүхдээ ээж нь өвөр дээр авах ямар ч эрхгүй аавч авдаггүй. Нялх хүүхдэд зориулсан тусгай суудлын байдаг. Жолоочийн ардлын суудлын дээр тэрнийг бэхлэх ёстой. Тэр бол хачин одоо тийм одоо эвтэйхэн гоё суудлын байдаг. Ерөөсөө хүүхдээ авчирэл 50-аар суудлын бараг хүүхэд тэр суудлын дээр өөрөө унтаад өгчшээд. Зөвхөн өвөр дээрээ хүүхэд мөөхэд авч тэр эмлэг мэмлэгээр явна гэсэн ойлголт бол байхгүй. Бүх хүүхэд суудлын дээрээ суусан байх шээ. Тэгээд дээшээгээ яваад ирэхээр тэр хүүхдийн насны ангиллаас шалтгаалаад тэр суудлууд нь өөрчлөгддөг. А хэрвээ тийм суудлыг хэрэглэхгүй бол тэнд ямар ч хөдөлгөөнд оруулахгүй. Тэр бол одоо таны амьдралын төлөө, тэр хүний амьдралын төлөө, тэр орны ирээдүйн төлөө, тэр аюулгүй байдлын төлөө танаас илүү танд өөрчлөн шаардлага тавьд тэгж хэрэгжүүлж байгаа байхгүй. Тэр тийм л ажил хийж байдаг. Цагдаа тийм л ажил хийж байдаг. Дараагийн зүйл нь улс төр оролцдог одоо хамгийн өөр нэг салбар бол энэ эдийн засгийн хязгаарлалт. Эдийн засгийн бодлого гэж хэлж болно. Ер нь эдийн засгийн бодлого гэдгийг та бүхэн бүгдээрээ мэднэ. Татвар тогтоох, лиценз, одоо зөвшөөрөл, жишээлбэл төвч барих гэж байгаа бол хаана байрлал нь барих вэ, байх вэ тэр гэдэг бол эдийн засгийн бодлогын асуудал. Энд нэг үнэхээр одоо төрийн албыг бүр төрийн албаны үндсэн философи болсон нэг зүйл бий. Эн дээр найраа байхгүй. Аюулгүй байдлын хязгаар дээр найраа байхгүй. Найраа байдаггүй учраас улс төр байхгүй. Улс төр байдаггүй учраас өрсөлдөөн байхгүй. Тэн дээр төрийн жинхэнэ албан хаагч яг тэр нөгөө аюулгүй байдлын манаанд гарсан хүн шиг л зогсож байдаг. Эн дээр өөр одоо шалгуур байдаг. Тэр одоо боловсрал бусад одоо тэр ажил үүргээ гүйцэтгэж байгаа байдлын шалгуур. А энд татвар өндөр байх уу нам байх уу гэдэг одоо өрсөлдөөний тухай асуудал. Санал бодлын тухай асуудал. А энэ дээр улс төр орж ирдэг. Ингиж нөгөө төрийн жинхэнэ алба улс төрийн алба гэдэг чинь ингэж л ялгардаг. Хамгийн үндс нь энэ юм. Ямар учраас улс төрийн алба гэж нэрлэж байгаа? Ямар учраас одоо төрийн жинхэнэ алба гэж нэрлэж байгаа юм бэ гэдэг бол энэ дээр орж ирдэг. Хоёр хэвчлээ. А өөр нэг энд байх одоо би бол энэ эрүүл нийгэм ямар одоо халтгаа дээр, ямар дошин дээр,
ямар байрлага дээр, ямар фундамент дээр байх уу гэдгийг л хэдүүлээ ярьж байна. Өөр энд байдаг нэг хязгаарлалтуудын зах зээлийн эзлэхүүний хязгаарлалт. Хэдийгээр зах зээл ийшээгээ яваад чиний одоо эрхэлж байгаа компани хичнээн томроодч тодорхой төвшөнд очиход зогсоно. Билл Гейтс гээд одоо дэлхийн одоо хамгийн баян залуу байна. Тэрний хөрөнгө жишээлбэл 90 тэрбум доллар. Энэ бол одоо Монголын жилдээн үйлдвэрлэдэг нийт бүтээгдэхүүнийг 90 дахин нугалсантай ижилхэн хөрөнгөтэй хүн л дээ. А гэхдээ л тэр нь хязгаар байна. Тэрэнд бол хязгаар байна. Өөр нэг төрлийн хамгийн гол одоо оролцож зохицуулдаг нэг зүйл бол том бизнес, жижиг бизнесийн хоорондын харьцаа. За энэ жишээлбэл одоо том бизнес энэ вэ, жижиг бизнес энэ вэ? Энэ дээр хамгийн чухал ямыг бид нар харахад жижиг бизнесийн аюулгүй байдлын хязгаарлалтын ойролцоо байгаач. Нилээд доод төвшөнд. Би одоо цайны газар нээж байгаа бол надад тавьдаг шаардлага бол доогуур байна. Цайны газар нээж байгаа бол миний бизнес томрох тусам төрийн хараа хяналт улам чангардаг. А манай тарамсалтай бизнес томрох тусам аппетит нь нэмэгдээлээд. Улам л юм аваад, улам л төсөл аваад, улам л дарга нарыг хахуулдаад, улам л хахуулд өгдөг мөнгө нэмэгдээл. Улам л талд эдийн засаг бий болгоо. А тэгдэг биш харин энд тавигддаг шаардлага улам л чангараад байдаг. Тэгжээд нөгөө том бизнес чи улс орны чавч юм. А энэ жижиг бизнес нэгэнт би ядуу хүн. Би тэр нарийн шалгууруудыг хангах чадахгүй. Гэтэл би доотлын шалгуурыг хангасан байхыг төрч хамаас шаар. Өөр нэг чухал зохицуулт бол том бизнесийн хийдэг бизнесийг жижиг бизнес жишээлбэл жижиг бизнесийн хийдэг бизнесийг том бизнес хийх ёсгүй. Одоо жишээл энэ үзэг байна. Америкт Boeing гэдэг одоо том компани байна. Тэр Boeing гэдэг компани энэ үзгэн дээр Boeing гэдэг нэр бичүүлье гэж бодъё л. Тэгэх юм бол хэрвээ энэ үзгэн дээр тийм нэр бичүүлээ зарах юм бол тэр Boeing асар мөнгөтэй компани учраас зүгээр хэдэн тэрбумаар нь энэ үзгийг гаргаад дэлхийн зах зээлд эзэлчих болно. Гэтэл энэ үзэг хийдэг чинь бол жижиг компани ажил байхгүй. Энэ үзгэн дээр тэр бичиг бичдэг чинь жижиг компани ажил байхгүй. Одоо Налайхын уурхаа гэдэг том компани байлаа гэж бодоход Налайхын уурхаа гэдэг подвол кик гэж байгаа бол Налайхын уурхаа тэр подвол кик хийдэг биш, тэр бичгийг бичдэг. Тэр Налайхын уурхаа гэдэг үгийг бичдэг жижиг бизнес захиалга гэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө жижиг бизнесээ нөгөө төр нь хамгаалж. Тэгэхээр нөгөө та бүхэн ч орлоготой байгаа. Том нэрэл хамаад байдаг, том нэрэл зах зээлийг чинь эзлээд байдаг бол энэ улс орнд чинь өөрөө хүмүүс амьдрах орлоготой амьдрах утга учир алга болж эхэлж байна. Жишээлбэл том компани хажуудаа цайны газар нээх гэж байгаа бол тэр цайны газрынхаа хоёр өрөөг л тэр цайны газар ажилуулдаг хүнд л түрээслүүлэх ёстой. Тэгэл бол. А тэр том компани өөрөө цайны газар одоо нээж ажилуулж болохгүй. Тэр өрөөг л түрээслүүл. А цайны газар ажилуулна гэдэг бол жижиг бизнесийн ажил. Гэхдээ ингэж л одоо төрийн одоо зохицуулалт, төрийн хамгийн гол одоо юмнууд орж ирж байгаа. Эдийн засгийн бодлого дээр өөр нэг гайхамшигтай зүйл бий. Жишээлбэл төсвөөс орж байгаа төсвийн мөнгө ард түмний татвараар орсон мөнгө бол заавал тэр ард түмний сайн сайхны төлөө ялангуяа тэр үндэсний бүтээгдэхүүн худалдаж авахтал зарцуулагддаг. Манайх шиг Шүхбаатарын талбайгаа одоо засварлна гэдээ 2 тэрбум төгрөг гаргаад хятадаас 60 тонн одоо тийм чулуу татах шаардлага байхгүй. Тэлтэй тэргүй авдрантын хорхоод одоо хоригдлууд ажилгүй тийм чулуу цохиод гараа жулгууртал цохиод зогсож байна. Тэд нар л үл хийх ёстой. Иймэрхүү маягаар төр жишээлбэл тэр том жижиг бизнесийн үйл ажиллагааг нь зохицуулж оролцож байдаг. Энэ бол төрийн зохицуулалт. Төр энд оролцох ёстой. Тэгэхээр оролцох хүрээгэл хэдүүлээ хараад авчи. Дараа нь төрийн нэг оролцдог хүрээ бол монополи эсрэг зохицуулалт. Ер нь улс орнуудад монопол байдаг юм бол шуудангийн байгууллагууд голдуу монопол байдаг. А дээрэс нь хамгийн гол монопол байдаг юм бол энэ агаарын одоо аюулгүй байдлыг зохицуулдаг байгууллагууд монопол байдаг. Нэг нөхөр тэнд компани байгуулад онгоц нисч जैन одоо энэгээр нис тэргээр нисгээ суугаад байж болдоггүй. А өөр нэг юм бол одоо цэргийн голдуу захиалга өгдөг газрууд монопол байдаг. Одоо иргэн хүн босч ирээл аль би нэг танк захиалъя гэдэг байж болохгүй. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд монопол. Монополын гол зохицуулалт нь энэ байна. За хэдүүлээ одоо энэнийг л бүгдээрээ нэг харж авъя. Ерөөсөө энэ бол одоо бүх юм нь хэвээрээ байгаа төр. Одоо бүх юм нь болж бүтэж байгаа. Бүх юм нь одоо байж байгаа энэ төр гэдэг ийм л хавтгаа дотор байна. Одоо ингэ шугам татцсан юм шиг, хил татцсан юм шиг.
энэ дотор төр ажиллагаа хийн, энэ өргөн уудам дотор Монголын ард тэмн одоо энд бизнесээ гинхэн үйлдвэрлэлээ хөгжүүлэнхэн үзэл бодлоо илэрхийлэнхэн энэ хавтгаа дээр Монголын 2 сая 500 мянган хүн л одоо эрх чөлөөгөө эдэлж байх хэвээр бизнесийн эрх чөлөө энэ дээр явж байх Төрд байдаг энэ хашаагийн заагаад өгчөн, дошийн заагаад өгчөн, тэн дээр л байна та. Өөрийнхөө хавтгаа дээр л байна. Нөгөө хавтгаа дээрээ бай гэдэг шиг. Тэгэд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Джонсон гэдэг хүний хэлсэн гайхамшигтай үг үү? Тэр хүн юу гэж хэлсэн бэ гэвэл ерөнхийлөгчийн ажлын хамгийн хэцүү нь зөв юм хийхтэй биш ээ. Зөв юм хийхтэй биш. Зөв юм мэдхтэй байдığımа гэж. Би одоо энэ их чухал үг гэж боддог. Төрийн ажилтны их хурл цонгогдох гэж байгаа хүний хамгийн чухал ажил юм бол сайн юм хийхтэй биш ээ. Тэрний ялахад хэцүү. Сайн юм гэж чи юу хэлж байгаагаа мэдхтэй л байна. Төрд би алан хашгаар очлоо гэхэд одоо төрд мундаг ажиллана гэхтэй биш. Төр гэдэг чинь юу хийх ёстой юм бэ гэдгийг л мэдхтэй байд. Зөв юм хийхтэй биш, зөв юмыг мэдхтэй байд. Их хурлын гишүүн хурч ирээд жишээлбэл За танад оо жорлон хөрөлцөө муутай байгаа даа гэдэг бол оо би ухаад өгье. Хүүхдийн тоглоомын одоо талбай алга байна. Оо би байгуулад өгье. Сургууль хөрөлцөхгүй байна уу? За хийгээд өгнө. Компьютер алга байх уу? Хандивлнаа. Ингэж зогсдгүй л байхгүй. Их урлын гишүүн хүн жишээлбэл тоглоомын талбай гэхэд юуг амлаж явах ёстой вэ гэвэл би тоглоомын талбай байгуулна гэж их урал дэвшиж байгаа нөхөр амлах юм бол үүгээр бол юу гэсэн үг вэ? Хүний бизнес булааж авах гэж байгаа хүн бол төврөлөө шүү. Тэр чимүр лөөмөрч нөхөр байх нь шүү дээ. Хүний бизнес улааж авна. Тэгээ нэг тоглоомын талбай. Тэг, нэг тоглоомын талбай тогтчулсан нэртэй. Тэгээд хүмүүсийн сандыг худлаа хэлж авахгүй шүү дээ тэр нөхөр. А тэр хүний амлах ёстой юм юу байх вэ гэвэл хөөе. Энэ тоглоомын талбай гэдээ одоо байж байгаа энэ хүүхдүүдийн юм дээр гараш бүрээд байна, орон сууц бүрээд байна, гуан зүрээд байна. Би энэнийг зохицуулахад одоо өөрийнхөө зүтгэлийг гарганаа. Жишээлбэл тоглоомын талбай дээр одоо юм барих гэж байгаа бол их хурлаар би хууль гаргана. Юу гэсэн хууль гарах вэ гэвэл тэр тоглоомын талбайг тойрсон. Тэр тоглоомын талбайд хүүхдээ тоглуулдаг аав ээжээс заавал санал асуулга явуулна л гэж хууль гаргав. Энэ тоглоомын талбайг гараашд өхүүгүй юу гэдгийг эхлээд тэр оршин суугчид шийдэх ёстой. Тэднээс нь санал асуулга явуулъя. 180 айл байдаг бол 300 насанд хүрсэн хүн байдаг бол тэр 300-аас нь асууя. Тэгээд 180 за яг энэ тоглоомын талбайг гарааш болгодоо гэж ингэх юм бол болго. Тэр болгох юм нь одоо дарга гүйцэтгэн. Манад ийм байдаг билүү? Их хурлын гишүүн бол ингэж л хэлэхэд болоо. Би энэ зохицуултыг. Би дээрэсний тоглоомын талбай дээр жишээлбэл байгаа одоо энэ мод төмөр энэ юмнууд бол бас хүүхдэд аюултай байна. Тоглоомын талбай дээр модон хашаа хийх гэж байгаа бол энэ нэрмгэн ийм одоо бөөрнгийн мөлгөр байх хэвээр. Одоо манайх шиг ийм хөрөөний иршиг юм байж болохгүй. Тэ мэ? Хүүхдийн тоглох гэж байгаа одоо тоглоом амандаа залгичих тийм зүйл байж болохгүй ч гэдэг юм уу? Тэрэн дээр би стандартын тогтооно гэж ярих байхгүй. Тэр жорлон морлонгийн хувьд мөн адилхан. Гэхдээ одоо манад нэг санаа зоммор юм ба. Тэр юу вэ гэхээр ялангуяа одоо эрэгтэй хүмүүс энэ тэнд явж байхад өөрөөсөө нэг хаа тааралцсан газар луугаал очиж ингээл зогсож байгаа. Нэрэ нэг хашаа байшин одоо халтартаад одоо өвөл бол ингээл шарлаад энэ тэр. Бидэр ч одоо яана. Одоо тэр яармаг энэ тэр гадны одоо хүн энэ тэр аваад явж байхад яа бүр өөдөө сарцсан ингээл зогсоод байд. Нуун хаана гэж бол юм байхгүй. Гэхдээ тэрнийг харж байгаа Монголын Чингисийн Монголын хөгжил дэвшлиг ирж чадах гэж байгаа жуулчин тэнд айлчилж байгаа одоо дарга одоо хүндэт цочин тэрнийг хараад ирнэ юу бодох вэ? Манна нарчил зах зээл гээд хачаа хачи юм яриад нэг нөхөр л өөдөөс ингэж ахаар чинь тэгээд Тэгэхээр их урлын гишүүн бол жорлон барьж өгнө гэж амлах хэрэггүй байхгүй харин юу гэж амлах вэ? Хүмбүрийг Одоо тусдхаа зориулсан газар бий засуулдаг болгоно л гэж амлал л да. Тэгэд болоо. Тийм хууль гаргана гэж амл. Тэгэж амлах ёстой. Сингапур гэж сая миний жишээ татсан орн. Богч ажиллахыг хориглосон. Одоо 20 жил болж байна. Одоо энэ дотор хүмүүс богч ажиллаа сууж байна. Богч ажиллаж байгаад хаях сав алга энэ дотор нэгдүгээр. Та нар хаяа ямар ч юутай юм блэ бүү мэд. Одоо Сингапур сая нэг шийдвэр гаргасан тэрнийгээ жоохон зөөлөлсөн. Тэр нь тамхины одоо тийм никотинтэй Тэгэхдээ хилэн дээр хайлцдаг тийм бохийг зажлахыг зөвшөөрсөн. Одоо нэг зажлаад хайдаг биш. Тавилаа, хайллаа, шүлстэй адил цаашаа зайлгэн тэгэл болоо. Хайх юмгүй бох. Бохны стандарт тэгж чангарсан байхгүй. Тийм бохийг бол та зажилж бол. Гүй бохин дээр тийм бол тийм богч ажиллахад бол $500 сургуулдаг шүү дээ. Тэгэхэд манад бол энэнийг бол харин
ахиухан шиг торгоод өгч болно шүү дээ. Хэдүүл эндээс эхэллээ л дээ юм а тийм ээ. Ийм зүйлийн шаардлагаас эхэллээ. Тэгэхээр ийм зүйлүүдийг хийж яадаг, энэний төлөө явж яадаг тэрл хүмүүсийг л одоо төр гэж нэрлээд байгаа юм л. Төрд ажиллахаар одоо сонгогдож байна. За дараачийн энэ болвол одоо юу вэ? Одоо би энэнийг яаж харуулж яах гэхээр 1990 оноос өмнөх Монголын одоо нөхцөл. Төрийн зохицуулалт бол хаасайгүй байсан, бүхэл газар байсан. Хувийн өмч гэдэг ойлголт бараг байгаагүй. Тэгээ би энд нэг сонин жишээ хэлье. Би нэг сонин жишээ үзэж одоо энд маш их гайхаж байгаа. 1985 оны улсын төвлөрсөн төсвийг та нар нэг статистик энтер байвал ахив энтерээс олоод харчаарай. 1985 оны төсөв. Батмахгүй одоо ерөнхий нарийн бичгийн дарга байлаа. Монгол социализмд байлаа. Дөнгөж өөрчлөлт байгуулалт гэж ярьж эхэлж байлаа. Тэгэхэд Монголын нийт нийгмийн бүтээгдэхүүн 15 тэрбум төгрөг байсан. А төсөвтөө зарцуулж байсан мөнгө нь 5 тэрбум. Нэг үгээр хэлбэл бүх юмд нь дарга нар оролцож, улс оролцож шийддэг байхад монголчууд өөрсдийн бүтээсэн юмныхаа 3%-ийг л одоо дарга нартаа зориулж ирсэн байна. Дарга нартаа зориулж ирсэн байна. 3%-ийг. Гэвтэл өнөөдөр бид нар 90 оноос хойш зах зээл рүү орлоо. Манай үндэсний нийт бүтээгдэхүүний 70%-ийг хувийн хөвчлөлийн үйлдвэрлэж байна. Нэгвэр хэлбэл тэр 70%-д одоо өнөөдөр төр хэрэггүй. Би одоо заримдаа гайхдаг энд хин зам тавилаа л гин. Тэрнийг нэх бид нар өөрсдийн биеийн дээрээ уг наагаад байх юм шин. Монголын ард түмний нэрэн дээр орж ирж байгаа ардчил гэдэг энэ сонголтын нэрэн дээр орж ирж байгаа мөнгө юм байгаа юм да уг нь бол 1990 оноос хойшоо. Айл ал засгийн газар нь л явж ирсэн. Айл ал одоо парламент нь ярилцаж явсан. Тийм ээ. Тэр чин Дэлхийн банкны мөнгөөр тавьж байгаа юм шүү дээ. Түүнээс биш хэн нэгэн дарга одоо карманаас мөнгө гаргаад тавьж байгаа юм ерөөсөө байх. Жишээлбэл Mobicom гэдэг одоо энэ шилэн кабелууд татаад байна, энэ утастай болгоод байна. Энэ энтер бол ямар нэг засгийн газар гарч ирж өөр дээрээ одоо нэрэн дээр аваад их шаардлагагүй шүү дээ. Туу цайчлаад их бараг шаардлагагүй. Mobicom л ажил шүү. Америкийн ерөнхийлөгч гарч ирчээл одоо Microsoft-ийн ажлыг би хийсэн гэдэг нь одоо хүн ойлгохо болно үү гэдэг. Ер нь бол одоо энэ малын төл мөл гэдэг дээр бол би сүүлийн үед ойлгохо байсан. Одоо тийм нэгдлийн мал энтер гэдэг ойлголт байна уугүй. Тэр мал төлөлдөхөд дарга оролцсон гэдэг нь тэр яаж оролцсон гэдэг. Тэ? Нэр тэр намрын нийлүүлэг хаврын одоо хурга төлөлдөхөд бол даргын оролцоо ямар ч шаардлага байхгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр тэрнийг ингэж одоо нэрэн дээрээ наах явдал бол тийм сайн зүйл биш байх гэж би боддог. Энэ харин Монголын ард түмний та бүхний бүтээж байгаа энэ чөлөөт нийгмийн л үр дүн болов уу гэж хөвдөө боддог. Тэгээд өөр нэг зүйл бол одоо 2004 оны төсвийг аваад үзээрэй. Орлого нь 570 тэрбум төгрөг, зарлага нь 660 тэрбум төгрөг байна. Юу гэсэн үг вэ? Манай улс жилдээ 1 тэрбум орчим долларын бүтээгдэхүүн л үйлдвэрлэдэг. 66 тэрбумын төсөвтэй гэдэг юу гэсэн үг вэ? 660 тэрбумын. Нийт хийсэн юмныхаа 66% нь буюу 3/2-ийг дарга нартаа зарцуулж байна шүү. Энд ч одоо яаж байгаа юм бэ? Социализмд байхдаа 3/1-ийг 30% нь өгдөг байсан мөртлөө. Гүйн ардчил зах зээл рүү ороод 3/2-ийг. Намайг ерөнхий сайд байхад Монгол улсын жилийн төсөв 280 тэрбум байсан. Өнөөдөр 660 тэрбум. Гүй энэ бол зүгээр л хитэрсэн байгаа. Хэдүүлээ зүгээр л ойлгоо. Энд ямар нэгэн улс төр яриа хав. Зүгээр л одоо зогсоох цаг болсон. Одоо болио. Нэг нийгмийн хэлтэс байсан бол дөрвөн хэлтэс болгож, дөрвөн газар болгож, дөрвөн одоо юу болгож хувирхаа бай. Дөрвөн дарга бий болгохоо бай. Ерөн тэгээд төрд дарга нар нэмэгдээд улс орон сайхан амьдарч ирсэн тохиолдол бол байдаг. За Монгол маань энэ байна да өнөөгийн Монгол. Одоо нэг тийм хамуу мамуунд баригдсан юм шиг энэ араа. Энд эндээ салхин цэцэг тусцсан юм шиг. Энэ хардаа нөгөө том бизнеслүүч нөгөө төр дахвад очсон л. Нөгөө жижиг бизнестэй таг утгалдсан. Нөгөө тэдэн тэн дээр очиж ажилладаг. Нөгөө бизнесүүд нь энэ төрийн байх ёстой газрууд руу дахвад ороод ирсэн. Үүн чинь юу вэ? Хэл хязгаар гэж ана. Үзвэр л нэг тийм нийллэг болж байгаа юм шиг одоо тийм л юм болсон ба штийн. Хаан байн тэр зах хязгаар, хаан байн төр.
хаана байна төрийн үндсэн үүрэг хаана байна? Тэгэхээр энэ дээр хамгийн гол юм, би одоо хамгийн гол юм энэ хэдэн цэгүүд дээр тавих олон зүйлийг энд ярьж болно, би товчлие. Энэ хэдэн цэгүүд байна. Ерөөсөө Монголд одоо хамгийн түрүүн халах шаардлагатай нэг юм байна. Тэгэхээр ерөөсөө би бусад улс орнуудад явж байхад нэг сонсоогүй. Одоо дарга томилогдод хамгийн түрүүн хийдэг ажил нь юу вэ? Тушаал гаргадаг, тийм үү? Тушаал. Бүгд мэднэ шүү дээ. Тушаал. Тушаал нь юу гэж гардаг вүлээ эхний тушаал? Тэрнийг хал суга. Голдуул ер нь, тийм ээ. Энийг ажил дав сугаал ухааны юм гарна шүү дээ. Даргын тушаал. Тэгэхээр энд бол өнөөдөр нөгөө Монголд хууль хэрэгжихгүй байх гэж та бүхэн бухимдаад байдаг. Хуульт ёс алга байна гэдэг. Эннээс эхэлж. Дарга толгойтой бүхэн өнөөдөр хим химжээ тогтоож эхэлж. Бусдаар нь тушаал гэдэг ойлголт байхгүй. Хүн авахтаа тушаалаар авдаг юм аа. Юугаар авдаг юм? Хөдөлмөрийн гэрээгээр авдаг байхгүй юу? Хөдөлмөрийн гэрээндээ ч бичсэн. Тэрний л дагуу таныг ажилд авч таныг ажлаас чинь халд юм байгаа биз дээ. Хөдөлмөрийн гэрээгээ зөвтсөн бол та ажлаас халагдаж. Тэгт тэн дээр тушаалын ойлголт байхгүй. Ингээд энд нэг дарга хэм хэмжээ тогтоолоо. Энд нэг дарга гарч ирээд баахан тушаал гаргалаа. Нөгөө хууль гэдэг ойлголтууд алга. Манайхан тэгтлээ шуулаа биелүүлдэггүй улс. Тэгэл энд нэг дарга гарлаа, энд нэг дарга гарлаа. Нөгөө төвч байгуулах гэж байгаа хүн чи одоо яаж вэ? Эндээс авахудаа нэг баахан дарга нарыг сахихын шүү дээ. Энд нэг дарга бас өмнө нь ардсан холбоо ёсны дарга байсан, энд нэг тушаал гаргаж явсан. Дараа нь хувьсгалт намын хүн гүрчрээ тэр тушаалыг бүгдийг хүчин болгож. Тэгээд шинээр тушаал гаргана. Ямар ч уламжлалт чанар байхгүй. Хөөх, төрийн бодлого уламжлалт чанар нь алдагдлаа гэж ярьдаг. Үүнээс болж алдагдчих. Эн чинь ингээд яг бичсэн дарга ороод ирэхэд өөдөөс нь юу гардуулах хэрэгтэй вэ? Нэг хоёр бот номол өг. Тэр байгууллагын дарга. Таны ажил үүргийн хувьд бүх хийх юм чинь л энд байна. Гэхдээ жолооч болох гэж байгаа хүнээс бид нэр жолооны одоо шалгалт авна гэдээ одоо номоор шаардаад байдаг. Даргаасаа тийм шаардлага өнөөдөр тавьдаг. Нөгөө биднийг удирдах гэж байгаа хүмүүсээс. Одоо Монголд хамгийн ганцхан одоо энэ ном дэвтрийг гаргаж байгаа ганц газар бол иргэний агарын тээврийн удирдах газар. Тэр газар өөрийнхөө дүрм журмыг өөртөө гаргах гэж бодлаад энэ тэндээ сараад бүр чадахгүй байсараад хамгийн сүүлд яасан бэ гэвэл гадаад хэлтэй хэдэн зал очоод ирээд юу ойлгосон бэ гэвэл шууд хуулий гэж ойлгосон. Ерөөсөө Монгол онгоц гэж алга, Америк онгоц гэж алга. Онгоц бол нэг. Онгоцон тавьдаг шаардлага бол нэг. Монгол нисгчд тавьдаг шаардлага өөр, Америк нисгчд тавьдаг шаардлага өөр биш. Ижилхэн байх ёстой. Та онгоцны нисгч болох юм бол болохын тулд 99 төрлийн шаардлага биелүүлж ийж нисгч болдог бол тэр 99-ийг биелүүл. А тэр 99-ийг биелүүлээгүй хад арын хаалгаар одоо таныг аваачаад онгоцны нисгч болгоод яах вэ? А энэ дотор сууж байгаа нэг нөхөр арын хаалгаар болцоо одоо манийг цагаан онгоцоор аваад тахгүй л одоо юу гэж бодох вэ? Ер нь. А тэгэхээр хамгийн гол шаардлага бол тэр тавьдаг тэр шаардлагыг л биелүүл. Нэг онгоцтойч байсан тэр одоо нисхийн тэр олон улсын агаарын хилээр явах гэж байгаа бол тавьдаг шаардлага нэг 100 онгоцтой 1000 онгоцтойч байсан нэг. Ийм учраас Шинэ Зеландийн тэр одоо нисхийн иргэний агаарын тээврийнх нь нисхийн 66 бот тийм юу байдгийг. 66 одоо тийм ном тийм журам байга. Тэр 66 ном журмын одоо 40 хэдийн орчуулсан байна. Шинэ Зеланд гэснийг баг Монгол гэд тавих бүх юм болж байгаа байхгүй. Бүх юм болж Хей, хуулна гэдэг бол хөгжлийн сурхч байхгүй. Хажууд чинь хүн дугуй хийчээд байна. Тэгээ байхгүй юм шиг л тэгэл дугуйгаан хийнэ гэж энэ ноцолдоод байдаг. Дугуй хийнэ гэж яагаад өрүүлж юм хийнэ. Нөгөө нэг одоо сүхний иш гэж байгаа шүдний чигчлөөр хийнэ гэдэг шиг юм болоо. Би яах юм бэ? Зүгээр шууд аваач те тэр бэлэн болцсон байгаа тэр улс орнуудаас. Бүх байгууллага. Тэгээд энэ хараа. Өөр нэг юм бол энд хууль цоорж байгаа одоо хамгийн аюултай. Энд ерөөсөө тэр 2 бот юм уу тэр 60 бот одоо 3 бот хууль байх ёстой. Гэтэл энд ингээд 100 хэдэн ийм одоо тушаал хэдэн мянган тушаал болохоор эн чинь энэний тоогоор хууль чинь цоордог байхгүй. Манайхан хууль цоорхоо байна л гэдэг. Юу ч хэлж байгаагаа бас сайн ойлгохгүй. А өөрсдөө тэр дарга нар дураараа хим хэмжээ тогтоож байгаа учраас хууль цоорж. Ямар ч газар очисон чиний хийх ажил бүх хүрээчэнд ойлгомжтой байх ёстой. Харин тэр нь улам чангараад байдаг л байх ёстой. Өмнө нь нэг арай сулхын тийм одоо сулхын шаардлага байдаг байсан бол дараа чи 10 жилийн дараа төрийн албаа хаагч тавигдах шаардлага чангал байх ёстой. Та бүхэн сонссон уу? Эстон гэж орон жишээлбэл төрийн албан цаас хэрэглэхээ байсан гэж. Одоо манад ийм юм хэлвэл одоо та нар ер нь нэлийн олон хүн сэтгэлээр унах байх шүү. Цаас хэрэглэхгүй гэдэг чи юу гэсэн үг вэ? Би одоо налахад ирлээ, дараг боллоо, заахо. Бүгдээрээ имэйлийн хаягтаа болно маргааш. Маргаашийн хурлын материалыг би интернетээр та нарт тараа.
зарим нь бол ер нь баг өргөдлөө шууд өх байх шүү. Тэр имейл нэ гэдэг чинь ямар аюултай байд юм болов уу гэж бодоод. Тэ? Өрөөнд нь компьютер аваачаа тавьчихад манайхны нэг голдуу хийдэг ажил бол зарим газар бол тэр нэг хатан дээр ноён байрлуулсан шигээ суудаг шүү. Нэг тийм хөзөрл тоглолт. Тэр бол мянгадах ажил байхгүй компьютерийн. Тэгээ тэр улсын их хурлын гишүүд Эстонд бол энэс жижигхэн ноутбукуудтэй бүх хуулиуд нь энд орцсон. Манад бол нэг хуулийг 170 хуудастай хуулийг 4 удаа одоо олшруулдаг. Нэгдүгээр хэлцүүлэг, хоёрдугаар хэлцүүлэг, эцсийн хэлцүүлэг эрдэгц гээд. Гэхдээ хайрын цаас бид чинь ядуу улс шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг аваачаад нам мамийнхэн гишүү мишүүнээр нь хөөрхий гадуурхаж үзэл бодлын тэрээр нь гадуурхаж энэ ардчилсан нийгэм талмааргүй ш. Зүгээр л техник таныг бараахилж эхэллээ. Гэхдээ имейлийн хаягтаа чи орж ирээд надтай харьцаж чадахгүй бол одоо яах вэ гэв. Өөр газар очил та тэр маань имейл хэмжээнд хүрлээ. Бүхний тэрэл ингэж явж байна. Өөр нэг юм элбэгд орж одоо цаас хэргэлдэггүй болсон гэд маргаашаас эхлэх тэгв. Цаасны өмнө тэр цаас хэргэлэхгүй болохынхаа өмнө Эстон бүх хуулиа гаргасан. Нэг ийм үг байдаг. Онгоц худалдаж авах гэж байгаа бол онгоцны хэмжээний цаас ав гэж. Машин худалдаж авах гэж байгаа бол машины хэмжээний цаас танд хэрэгтэй. Дугуй худалдаж авч одоо хөдөлгөөнд орох гэж байгаа бол дугуйны хэмжээний цаасыг та уншсан байх шээ. Тийм шаардлага гэдэг тэр баталгаа гэдэг юм хамгийн чухал байх нь шүү дээ. Танд юу хэрэгтэй юм бэ? Хамгийн эцээс. Таны хоёр хүүхэд чинь өвчин зовлонгүй байх ёстой биз дээ. Гараад явахдаа гудамжинд одоо аваар осолт орчтгүй байх нь гол биз дээ. Ер нь бол тэр хоёр маань одоо амьд мэнд одоо сайн л явах нь гол биз дээ. Явж явж авгаа хүүхэд таны одоо хэдэн төгөргөний цалин ажилдаг тэр зүйл чинь л баталгаатай байх тухай асуудал шүү дээ. Энэ л төрийн үндсэн үүрэг. Тэрнийг л баталгааж бол. Өшөө нэг төрийн юу бол энэ жишээд бол та бүхэн хараа да. Төрөө би харуулхад одоо энэ бол ингээд бүр хөлбөмбөгийн талбай шиг одоо айгүй гоё харагдж байгаа шүү дээ. Ойлгомжтой, хинд ч ойлгомжтой. Энэ үүн одоо хөлбөмбөг тоглож гээ гэсэн чинь тийм ээ. Үзэгчтэн тэр чигээрээ дахгүйд орцсон, сүүгчтэн орцсон, бөмбөгчтэн орцсон. Тэгээл тал талдаа булаацалдаа л өшгөлдөөд байх юм бол энэ чи ямар хөлбөмбөг байгаа юм. Одоо наадам болж байгаа нэг наадмаа барилж байсан чинь нэг харсан чинь оо стадионоор дүүрэн эрчүүд нь орсон хүүхнүүд нь бас барилдаад л энэ л аа аврагын хөлнөөс хойноос нь чангаагаад явж байх юм бол ямар барилдаан байх юм бэ аа үгүй тийм биз дээ бид нар наадам дээр стандарт тавиад наадмын тухай хууль гаргаж чадчихжээ шүү дээ гэтэл төрийн албаныхаа тухай хууляа төрөө янзлсан төрийнхөө энэ ажил үйлчлэгийг гаргасан энэ хууляа бид нар хийж чадаагүй байна хамгийн гол өөрчлөлт хамгийн гол юм аа бид нар одоо болтол хийгээгүй. За тэгээ эндээс юу үүсэх вэ гэхээр та бүхэн асууж магадгүй. Яаж энэнийг хийх вэ? Яаж энэ лүү очих вэ? Чиний төрөө чи яриад байсан эннээсээ яаж салах вэ? Та бидэнтэй ижилхэн байсан Чех, Польш, Унгар, одоо тэр Эстон, Латв, Литв гэдэг орнууд тэдэнд нэг сайхан хөгжлийн тийм хөшүүрэг байгаа. Тэр нь юу вэ гэвэл Европын холбоонд орох гэдэг хөшүүрэг байдаг байхгүй юу? Одоо нэг Европын холбооны улсууд чинь өндөр хөгжлөлтэй. Тэрлүүд оргуул жишээлбэл Германд амьдарч байгаа хүн Францанд амьдарч байгаа хүнтэй ойролцоо амьдрах боломж танд байна гэсэн ойлголт. Тэгээд нөгөө Европ одоо энд ямар ч нам нь хүрчрээд хуучныг баримтлагч ямар ч нам нь ирээд гоо одоо та өнөөдөр таны авч байгаа цалин хэдэн жилийн дараагаар Германд авдаг хүнийхтэй адилхан болмоор байна уу? Тэнд байгаа хим хэмжээтэй адилхан болмоор байна уу гэхээр аль ч намынх нь хүн тэрний төлөө санал өгд юм байл. Тэгээд тэр бол хөгжлийг одоо чирэгч хамгийн чухал зүйл. А та бид нэр эргэн тойрны хардаа Европаан байна их хол вэ? Америк бол Япон далайн цаана ерөөсөө иргэн тойрон байгаа бол ерөөсөн гутлнууд шүү ер нь бол урагшаа хятад өвөр Монгол одоо ирээ мэрэана л мэдх юм да хоошоо бүрээд мүрээд ер нь л нэг Улаанбаатарт ирчээ зарим нь Нью-Йорк гэдэг чинь юм байдаг байхаа гэдээ явж гин гэсэн тэр таваар шуудаас бол сурж өгч гин гэж алга байна шүү а тэгэхээр бидэнд өөртөө тавих өөрийгөө чирэх тийм юм шаардлага тэгээ тэр Эстон Чехол шуудаас ямар одоо шаардлага тавьсан бэ гэхээр Европын холбоо энгийн шаардлага тавьсан одоо жишээлбэл Чех дээр хурчрээ танах одоо энэ одоо тарпант гэдэг машинэ
жилийн дараа Мерседес болгох гэвэл хэзээш болохгүй байхгүй, чадахгүй. Та нар одоо нэг иргэндээ өгдөг цалингаа жишээлбэл жилдээ өгдөг цалин ч одоо манахаар бол 25 сая төгрөг жилдээ өг гэвэл хэзээч чадахгүй. Тэгэхээр ямар шаардлага тавьсан бэхээр та нар өөрсдийнхөө хуулийг биднийхтэй л ижилхэн болгож байгаа. Өөрсдийнхөө тэр амьдрдаг хэм хэмжээг биднийхтэй л ижилхэн болгож байгаа. Европын холбооны холбоонд мөрддөг тэр хууль, тэр баталгаа, тэр стандартыг л та нар ав. Тэгэл болоо, тэгэл ороод ир. Тэгсний дараагаар та нар хөгжинэ гэж шаардлага тавьсан. Гэхдээ хамгийн энгийн зүйл. Тэгээд тэд нар юу хийсэн бэ гэхээр Европын холбооноос тэр чигээрээ хуулсан. Унгар бол зүгээр цаашаа гарангуутаа Австрия гэдэг улсаас л Австрия гэдэг үгийг сольж тавиад унгар гэж өчөөл. Тэгэл хуулаад байсан, хуулаад байсан. 5 жил хуулийг хуулж батлаад байдаг. Гишүүдэн зүгээр одоо Конофоч нар гэдэг юм гараач өргөд юм зүгээр. Гэхдээ энэ манаачин болвол одоо энэ гишүүдийн тэр гэдэг чинь ухаантай гэж ихтэйхэн тэгэл хууль яриад бүх салбарыг мэддэг болоо тийм гишүүн гэж байхгүй шүү дээ. Тийм хүн гэж байхгүй шүү дээ ерөөс. Бүх салбар мэддэг гишүүн гэж ямар юм байд юм бэ? Тэгээд тэр хөөрхий тэр гишүүний тарихаар хууль хийхэр чиж ёстой өдөр тутмын хоёр сонин уншдаг. Тийм ээ? Нөгөө нэг чөлөөт гэж нэрлэгдэг шар сонин нэг гурвыг уншдаг таваар шүү дээ. Ер нь бол тэрнээс өөр мэдээлэл нэг их байх. А гэтэл тэр бусад орнд тэр хууль баталж байгаа хүмүүс бол интернэтэд шууд холбоотой. Гайл гэдэг ганц үг өчтөд цаана хэдэн мянга хэдэн саяараа тэр гайлын зохицуулт ямар байдгийг заатсан тэр интернетийн хэдэн түмэн сайхан боломж байж байгаа юм чинь. Тэрнийг харж тэрнийг уралдуулсан ярьж аж хуулиа баталж байна. А нэг бол хийцэн газраас нь авч байна. Ер нь нэг ийм үг байдаг шүү дээ. Одоо тэмээний тодорхойлолт гэж. Тэмээний тодорхойлолтыг мэдхүү тэмээ гэж юу вэ гэж. Тэ хурлаар орсон морь гэж байгаа шүү. Морь батлаад гаргаад ирэхсэн манай их хурл бол тэмээ батлаад явуулчих. Нэг сайхан хурдан морь шиг одоо хууль гаргах гэсэн чинь тэгээд нэг тийм тэмээ энэ тэндээ ийм овонтой довонтой ийм хачин юм гаргаж ирээд явуулдаг. Гэхдээ ерөөсө хаа газрын парламентийн гишүүд нэг тийм л уусан. Нэх маниусаасаа шалгараад ах юм байхгүй. А нэгэнд хийцэн тэр зүгээ зарим нэг үндэсний онцлог монцлогоо оруул л да тийм ээ. Манайхан чинь тийм юм дуртай Монгол мэдээж нэр байна. Тэр одоо янз бүрийн бас гоё моё юм аа. Хууль муулиа одоо алхан хэмээгээр хүрээлдэг ч юм уу. Тиймэрхүү юмнуудыг бол хийж болно. А ерөнхий зарчмыг бол гажуудуулж болохгүй л байхгүй да. Адуу батл гэсэн тэмээ батлаад явуулаад байх юм бол яаж тэр тий адуу шиг хууль хэрэгжүүлмээр байна шүү манай ард юм. Тэгэхдээ тэмээ шиг хууль ороод ирэхэд ойлгогдохгүй шүү. Аль нь хууль юм? Тэрнээс болоод дарга нар өөрсдөө дур дураараа ингэж хууль гаргаж. Тэгэж гарсан. А өөр нэг зүйл бол хамгийн гол одоо эндээс гарах арга бол миний бодлоор бол төрийн албыг энэ эдийн засгийн бодлого зохицуулдаг, энэнийг зохицуулдаг албын л гарах. Налаах дээр авч үзье, аюулгүй байдлын асуудал ямар байдгүй. Үй үй байж байгаа налаахын нүүрсний уурхаа нуурж одоо хүний амьнаас эндлээл гэдэг. Сүүлийн жилүүдэд бараг 160-аад хүн энэ амьнаас алдсан байна шүү. Чи юу гэсэн үг вэ? Дайм болов, энэ юу болов? 160-аад хүн. Энэ 160 хүний амьнасны төлөө хариуцлага хүлээж байгаа тэрний төлөө стандарт яриад баталгаа яриад явж байгаа тийм их хурлын гишүүн, тийм төрийн албан хагч хэд байна? Мэдээж байгаа л байна. Гэхдээ тэнд очиж чи тэнд одоо нүүрс ухах гэж байгаа бол наад захын баталгаа чинь энэ байх ёстой тоо. Чи өөрөө хангаж өгөхгүй бол төр нь хангаж өгдөг очиж. За эндний юм тулуур байх ёстой шүү, ийм юм байх ёстой. Тэдэн метрээс цааш бол өшөө цаашаа тэр бэхлэгэнүүд чинь ийм байна шүү. За чи эннийг биелүүлжээж тэгээд одоо нүүрсээ ухаараа гэдэг. Хөөе, таныг нүүрс бити ухах гэж байгаа юм бишээ. Таны өөрийн чинь амь насны баталгааг л төр хангаж байгаа л байхгүй. Хаана вэ? Зөвхөн эндээс жишээлбэл гарах гэж байгаа одоо их хурлын гишүүний хэлж ярьдаг тэр улсын их хурл дээр нойр хоолгүй хөөцөлдж байгаа зүйл жишээлбэл энэ байж болно шүү. Би хувьдаа тэгж бодож байна. Эндээс жишээлбэл одоо манайхны зам гэдэг ойлголт байдаг. Ерөөсөн Монголд одоо замын стандарт одоо Европын юм уу дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын замын стандарт одоо жишээлбэл маш чанга байдаг гэж ингэж бодох юм бол тэрэнд бид нар маргаашаас эхлээ шууд хүрнэ гэж байхгүй л. А тэрэнд хүрэхийн тулд Монгол 20 жил зарцуулж болно. Би түрүүн хэлсэн. Тэгээ өнөөдөр юу ч гэсэн замынхаа стандартыг энд тавь. Одоо энэ Налах Улаанбаатарын хооронд явж байгаа зам дээр бас их аваар болт. Ерөөсөө явж байгаа машин эвдэрлээ. Ялангуяа энэ чиргүүлтэй том машинууд эвдрээ шууд зогс. Зам дээрээ зогсож байгаа. Хөөе, тэгэд чи замд одоо оролцож тээвэр хийх гэж байгаа бол хамгийн түрүүн тэр шаардлагыг л биелүүлсэн байх ёстой. Наад захын замаасаа гараад зогс. Замаас гараад зогсох боломжгүй байгаа бол 200 м, 300 м гадаад орнууд бол цагдаа шууд дууддаг. Ерөөсөө тэр чинь холбоо энтер байдаг шууд цагдаа дуудаад тэгээд цагдаа ирээд бүр 500 метрийн тэндээс бүр километрийн тэндээс ингээд замын тэмдгүүд тавьж эхэлдэг. Анхаар, болгоомжл, урд чинь машин энэ.
бүр тэр бүү хил жишээлбэл одоо 100 метрийн цаана 200 метрийн цаана жишээлбэл ийм жижигхэн одоо ийм нөгөө замын одоо ийм гүм байна энэ төр гэдгийг анхаарвал. А манайх ингээд зогсдог араас нөгөө микро автобустаар орчдөг шүү. Гэхдээ тэрний төлөө те би сая одоо Эрдэнэт ороод буцаж ирж байхад тэнд одоо 30 хэдэн аваар гарсан байсан. Тэр шар усны үеэр тэр нөгөө замын хальтарганаас болоод цаснаас болоод тэнд би нэг түргэн тусламжийн машин харсан. Амнасаа алдсан алдсан гараа хугалсан хугалсан. Тэр хүмүүс л хөрхи өөрсдийнхөө дэр зовлонгоор болж байна. Яаж байгаа юм бэ? Нэг цагдаа алга ба шүү. Тэгсэн манай цагдаа энэ л бабар мабрыг байцаал одоо 17 сэтгүүлч 3 өдөр байцсан гэсэн. Тэгсэн тэд нар бол сэтгүүлч байцгаа жилта манай төр одоо завгүй байсан юм. Хөөе чиний ажил бол Гэ найзуудаа таны ажил бол энэ улс орнд болохгүй байх гэж хүмжилж байгаа хүн байх биш байхгүй. Тэнд аваар гарлаа тэнд минутын дотор очиж тэр хүний амь насыг л аврах байхгүй. А өшөө зам дээр тавьдаг шаардлага бол тэр зам дээр аваар гарахааргүй тийм л нөхцөлийг бүрдүүл. Одоо манад байдаг зам одоо арай гайгүй стандартад таарсан ганц зам бол тэр наран туулын захын өмнөөр явдаг зам ба. Хоёр урсгалтай хажуу талдаа та нар ажигласан бол нэг юм цагаан зураас байгаа. Нэгээр хэлвэл эвдэрсэн машин шууд тэр цагаан зураснаас таашаар л зогсоход яг нэг машин таарж байгаа байхгүй. Тэр арай гайгүй Японы стандартаар тавьсан гэж. Өөр тийм стандарт байхгүй. Хөөе зам тавих гэж байгаа бол одоо энэ мянганы зам энэ төр гэдэг байдаг. Хамгийн гол анхаарах юм бол юу байдаг вэ гэвэл тэр стандартыг л байх асуудал. Чи одоо 60 см элс одоо дорн дэвсэх ёстой. Тэрнийг одоо 700 удаа одоо нүдэх ёстой. Дээр нь одоо 30 одоо см өндөртэй тэр нэг хар хучмлаа тавих ёстой тийм үү? Тэгээ тэр замын өргөн гэдэг бол одоо жишээлбэл 8 метр өргөн байх ёстой ч гэдэм юм уу. Тэрнийг л хэмжээ зогсож идэг төр бол. Тэрнийг л нөгөө компаниас асуудаг шүү. Тэр чинь нөгөө тендерт орж байгаа компани гол шаардлага тэр л байна. Өөр юу ч биш. Монголын одоо энэ стандарт, энэ стандартыг л ханга. Өө одоо таа бүхэн тийм ээ. Энэ дээл гэж би одоо сүүлд явж байгаа гэсэн энэ юу хүртэл бол арай гайгүй юм байна л шүү. Японоо тавьж байгаа юмсан. Цаашаа манай ах нар тавьсан юм уу? Хэн тавьсан юм бэ? Замын тэр дээдлийн дээр хучилт нь улам нэмэгрээл тийм ээ. Та нар ажигласан уу? Зам нь ингээд арай жоохон хоёр талаас юм автсан юм шиг ингээд нарийсаар. А? Одоо өөрний хятад жишээлбэл хэлсэн гэж байгаа. Зам ягаад нарийсаад байна гэсэн. Энэ талаас нь танаа дарга авба, нөгөө талаас нь манаа дарга авба гэж. Өөс найзуудаа тэгэд дарга нар нь авба болоо зогсоод ээж болохгүй. Төр юу хийдэг вэ? Тим авба хийдэг биш. Төр болвол стандарт барьдаг. За яа. Өнөөдрийн тавьж байгаа баг нуурын зам ийм стандарттай байна. 20 жилийн дараа бид нэр ийм стандарттай болно гэж ярьдаг. А ингэж улс орны хөгжил чангарч идэг. Америк орон ягаад дампуураагүй юм бэ гэсэн асуулт байдаг. Япон ягаад дампуурахгүй байна? Дампууруулмаар байна уу та бүхэн? Нэрэ Япон ямар хурдтай хөгжиж байна? За би эхлээд ярьчихъя тэгвэл дараа нь та асуух асуулт байлаасаа. Тэгэхээр Америк ягаад дампуураагүй юм бэ гэсэн асуулт байдаг. Америкийн дампуураагүй хамгийн гол шалтгаан бол тэр цагаан ордондоо биш. Тэр ардчилдаа биш. Тэр зах зээлдээч биш. Тэр улс төрийн намдаа биш, тэр мөнгөндөө биш. Америкийн дампуураагийн хамгийн гол шалтгаан хөгжиж байгаагийн хамгийн гол шалтгаан бол тэр тавьж байгаа стандартлаа өөрөө чангараад байна. Хизээч тэр стандартаас доошо унахгүй биш. Тэрнийг очоод шалгаал чангаруулад идэв. Одоо нодин жил Колумбус гэж агаарын сансрын хөлөг онгоц унсан. Тэрний өмнө 20 жилийн өмнө Ирэгний ерөнхийлөгч байхад Челленжер гэдэг хөлөг онгоц босох гэж ээж унсан. Босох гэж ээж унсан. 20 жилийн хугацаанд Америкийн нэгд сансрын хөлөг босохдоо унаагүй. Тэр юу? Тэр челленжер босохдоо одоо дэлбэрсэн учраас тэнд дэл гарч болох тэр л бүх техникийн алдаа дутагдлуудыг арилгаж чадсан даа л. Дараа нь харин онгоц бууж ирэхдээ унсан. Одоо тэр бууж ирэхдээ гарч болох тэр алдаа дутагдлууд дээр ажиллаж байна. Гэхдээ ингэж л одоо тэр стандарт чангараад байх тусам улсыг хөгжил чангараад байна. Уудаг усан чанарж яад байна. Явдаг зам нь чанарж яад байна. Өмсдөг джинс чинь чанарж яад байна. Иддэг хоол чинь чанарж яад байна. Одоо чанараараа бүгдээрээ уралддаг. Чанар баталгаа гэдэг бол хамгийн гол нь таны өмнө баталгаа тангах ёстой. Би нэг сонсчихсэн нэг хөдөө нэг айл нүүж явж байгаад авгаан жишээлбэл нөхөр нь за энд бууна гэдэг гэсэн. Гэхдээ чи жоохон замаас холбоочих юм биш үү гэсэн чинь нөгөөх зөрөөд шууд манай хүн бол зам дээр аваач гэрээвэрч чинь гэж. Манайх бол юу баталгаа? Зам дээр гэрээвэрч. Юу зам дээр гэрээвэр? Чи тэр замын тоосноос 70 метрийн цаан ч гэдэм үү? Тэн дээр л чанар яриад өнөөдөр тэн дээр баталгаа яриад зогсож байгаа хста. А ингэх юм бол та төрөө үнсмээр санагдна. Юу загнамаар биш үнсмээр санагдна. Тим төртөө болгарч ирсэн байгвал үйлчлэгээний байгуулгын хаалга бол зөвхөн цаашаа онгох хста. Зөвхөн цаашаа онгоо. А одоо бол бүр нааша цаашаа хоёр онгоо.
Тэгээд үйлчлэгээний байгууллагын хаалган дээр жишээлбэл одоо тэр exit гэдэг үгийг бичсэн байдаг. Тэр exit гэдэг үг бүр 1800 оны стандарт. Тэр үгийг одоо тэр шар дэвсгэр дээр улаанаар бичнэ. Зүгээр палитл нь яг л тэр бичлэгээр л бичнэ. Түүнээс биш тэр үгийг угалзлуулж барьж шилэн ордонд одоо өөр өнгө мөнгөөр бичиж болохгүй. Тэр стандарт 200 жил өөрчлөгдөв. Өнөөдөр жишээлбэл энд одоо хаагуур хаалгаар яаж гарах барих тухай ойлголт ерөөсөө алга шв. Энд дээр уг нь гарах барих гэдэг одоо Монголын стандарт байдгсан бол байж л байх шв. А энэ байхгүй тохиолдолд энэ заалан жишээлбэл үйлчлэгээ явагдав. Тэгэхээр хүний одоо аюулгүй байдлын тэр одоо юун дээр зогсож जैन тэр аюулгүй байдлын манаанд бол төр гэдэг бол яг хилийн зэрэг шиг л зогсож जैन. Гаднаас орж ирэх юмыг нэвтрүүлдэггүй, буруу юмыг нэвтрүүлдэггүй зогсож л байдаг. Ийм л зүйлийг жишээлбэл төр гэж ингэж нэрлэж. Тэг хамгийн гол шалгуур эннийг л давчих. Эннийг даваагүй байх юм бол өөртөө ч яриад байх юм байхгүй. Хизээш бизнес чинь эхлэхгүй, хизээш үйл ажиллагаа явахгүй, хизээш одоо Монголын иргэдэд манай ард түмэнд үйлчлсэн ийм үйл ажиллагаа чи явуулахгүй. Дараагийн хамгийн гол одоо төрийн бодлогын хамгийн чухал зүйл бол миний ойлгож байгаагаар энэ одоо доод хэмжээ өөрөө шинжилх ухааны үндэстэй тухайн улс орны одоо хөгжилтэй холбоотой тогтоогдно. Жишээлбэл өөрөө ундаа хийж зарах гэж байгаа бол хамгийн наазахын үндэслэл тавигдана. Түүнээс биш ундаа хийж зарна гэж жишээлбэл одоо ус хийж зарах гэж байгаа бол Францын Эвион гэж улс одоо дэлхийд номер 1 стандарт. Тэр усыг шууд төрсөн хүүхдэд өгжж болно гэсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монголын хийж байгаа Улаанбаатарын усыг лав төрсөн хүүхдэд өгжж болохгүй байна. Дөнгөж гарсан хүүхдэд. А гэтэл чи ус хийх гэж байгаа бол наазах нь хатуулгын юм байх шүү дээ. Одоо гэрт хадгалахад 3 хоног хадгалагдан нэгэ тавихад одоо 30 цаг одоо байна. Тэнд ямар нэгэн вирус өрчихгүй гэсэн энэ стандартыг л чи эхлээд ханга. А дараа нь чи 5 жилийн дараа 10 жилийн дараа энэ стандарт чинь чангарсаар байгаа тэр эвион гэдэг усны хэмжээнд хүрч болно. Хэрвээ чи ундаа хийх гэж байгаа бол бааныхаа өрөөнд одоо ус хоожуулаад дээрэс нь одоо өнг холио тэгээд элсэн чихэр мэхэр хутгаад энэ тэр ундаа хийж өгч болохгүй. Эннийг л шаардна. А чи ундаа хийх гэж байгаа бол юу ч гэсэн зориултын газар байх ёстой. Тэр ундааны будаг нь одоо тийм янз бүрийн одоо будаг байж болохгүй. Тэрнтэй холдог юм химийн тэр хүний эрүүл мэндэд одоо муугар нөлөөлдөг зүйл байх ёсгүй. Эннийг л шаардна. А дээшээ явах нь бол дээшээ явах нь тухайн одоо тэр компаниуд үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудын өөрсдийнх нь одоо үйлчлэгээний чанараас л шалтгаалдаг. Нэг их сони юм би хамгийн гоё юм эннийг зохицуулдаг хамгийн гоё юм нь юу байдаг вэ гэвэл хэрвээ чи муу машин хийх юм бол даатгал чинь их болоод идэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр хүмүүс ярьдаг жишээлбэл Mercedes машинтай давхиж яваад аваарт ороход бол ер нь ламид гарна шүү гэж. А Mercedes машин худалдаж байгаа тэр эннээсээ яаж салах вэ? Та бидэнтэй ижилхэн байсан Чех, Польш, Унгар, одоо тэр Эстон, Латв, Литв гэдэг орнууд тэдэнд нэг сайхан хөгжлийн тийм хөшүүрэг байгаа. Тэр нь юу вэ гэвэл Европын холбоонд орох гэдэг хөшүүрэг байдаг байхгүй юу? Одоо нэг Европын холбооны улсууд ч өндөр хөгжлөлтэй. Тэрлүүл оргуул жишээлбэл Германд амьдарч байгаа хүн Францад амьдарч байгаа хүнтэй ойролцоо амьдрах боломж танд байна гэсэн ойлголт. Тэгээд нөгөө Европ одоо энд ямар ч нам нь хурцрээд хуучныг баримтлагч ямар ч нам нь ирээд гоо одоо та өнөөдөр таны авч байгаа цалин хэдэн жилийн дараагаар Германд авдаг хүнийхтэй адилхан болмоор байна уу? Тэнд байгаа хим хэмжээтэй адилхан болмоор байна гэхээр аль ч намынх нь хүн тэрний төлөө санал өгд юм байл. Тэгээд тэр бол хөгжлийг одоо чирэгч хамгийн чухал зүйл. А та бид нэр эргэн тойрны хардаа Европаан вэ? Их хол вэ? Америк бол Япон далайн цаана ерөөсө иргэн тойрон байгаа бол өрөөсөн гутлнууд шүү. Ер нь бол урагшаа хятад өвөр Монгол одоо ирээ мэрэнаа л мэдхийн да. Хоошо бүрээд мүрээд ер нь л нэг Улаанбаатарт ирчээ зарим нь Нью-Йорк гэдэг чинь юм байдаг байхаа гэж явж гин гэсэн. Тэр таваар шуудаас бол сурж хөгж гин гэж алга байна шүү. А тэгэхээр бидэнд өөртөө тавих өөрийгөө чирэх тийм юм шаардлага. Тэгээ тэр Эстон Чех хоолшуудаас ямар одоо шаардлага тавьсан бэ гэхээр Европын холбоо энгийн шаардлага тавьсан. Одоо жишээлбэл Чех дээр хурцрээ танах одоо энэ одоо Тарпант гэдэг машинэ жилийн дараа Mercedes болго гэвэл хизээш болохгүй байхгүй чадахгүй. Та нар одоо нэг иргэндээ өгдөг цалингаа жишээлбэл жилдээ өгдөг цалин ч одоо манахаар бол 25 сая төгрөг жилдээ өг гэвэл хизээч чадахгүй. Тэгэхээр ямар шаардлага тавьсан бэ гэхээр та нар өөрсдийнхөө хуулийг биднийхтэй л ижлэх юм болгож. Өөрсдийнхөө тэр амьдрдаг хэм хэмжээг биднийхтэй л ижлэх юм болгож. Европын холбооны холбоонд мөрддөг тэр хууль, тэр баталгаа, тэр стандартыг л та нар ав. Тэгэл болоо, тэгэл ороод ир. Тэгсний дараагаар та нар хөгжинэ гэж шаардлага тавьсан. Гэхдээ хамгийн энгийн зүйл. Тэгээд тэд нар юу хийсэн бэ гэхээр Европын холбооноос тэр чигээрээ хуулсан. Унгар бол зүгээр л цаашаа гарангуута Австрия гэдэг
улсаасад австар гэдэг үгийн сольж тавиад унгар гэж үчээл. Тэгэл хуулаад байсан, хуулаад байсан. 5 жил хуулийг хуулж, хуулж батлаад байдаг. Гишүүдэн зүгээр одоо конофоч нар гэдэг юм гараач өрөв гэдэг юм зүгээр. Гэхдээ энэ манаачин болвол одоо энэ гишүүд энэ төр гэдэг чинь ухаантай гэж ихтэй хин тэгэл хууль яриад бүх салбарыг мэддэг бол тийм гишүүн гэж байхгүй шүү дээ. Тийм хүн гэж байхгүй шүү дээ ерөөс. Бүх салбар мэддэг гишүүн гэж ямар юм бэ юм бэ? Тэгээ тэр хөөрхий тэр гишүүний тарихаар хууль хийхээр чич ёстой. Өдөр тутмын 2 сонин уншдаг. Тийм ээ. Нөгөө нэг чөлөөт гэж нэрлэгдэг шар сонин нэг 3-ыг уншдаг л таваар шүү дээ. Ер нь бол тэрнээс өөр мэдээлэл нэг их байх. А гэтэл тэр бусад орн тэр хууль баталж байгаа хүмүүс бол интернэтэд шууд холбоотой. Гайл гэдэг ганц үг чигтэл цаана хэдэн мянга хэдэн саяараа тэр гайлын зохицуулт ямар байдгийг заатсан тэр интернетийн хэдэн түмэн сайхан боломж байж байгаа юм чинь. Энэ жинхэнэ албан хаагч яг тэр нөгөө аюулгүй байдлын манаанд гарсан хүн шиг л зогсож байдаг. Энэ дээр өөр одоо шалгуур байдаг. Тэр одоо боловсрал бусад одоо тэр ажил үүргээ гүйцэтгэж байгаа байдлын шалгуур. А энд татвар өндөр байх уу нам байх уу гэдэг одоо өрсөлдөөний тухай асуудал. Санал бодлын тухай асуудал. А энэ дээр улс төр орж ирдэг. Ингиж нөгөө төрийн жинхэнэ алба улс төрийн алба гэдэг чинь ингэж л ялгардаг. Хамгийн үндс нь энэ юу вэ? Ямар учраас улс төрийн алба гэж нэрлэж байгаа? Ямар учраас одоо төрийн жинхэнэ алба гэж нэрлэж байгаа юм бэ гэдэг бол энэ дээр орж ирдэг. Хоёр хэвчлээ. А өөр нэг энд байх одоо би бол энэ эрүүл нийгэм ямар одоо халтгаа дээр, ямар дошин дээр, ямар барилга дээр, ямар фундамент дээр байх уу гэдгийг л хэдүүлээ ярьж байна. Өөр энд байдаг нэг хязгаарлалтуудын зах зээлийн эзлэхүүний хязгаарлалт. Хэдийгээр зах зээл ийшээгээ яваад чиний одоо эрхэлж байгаа компани хичнээн томрооч тодорхой төвшөнд очиход зогсоно. Билл Гейтс гээд одоо дэлхийн одоо хамгийн баян залуу байна. Тэрний хөрөнгө жишээлбэл 90 тэрбум доллар. Энэ бол одоо Монголын жилдээ үйлдвэрлэдэг нийт бүтээгдэхүүнийг 90 дахин нугалсантай ижилхэн хөрөнгөтэй хүн л дээ. А гэхдээ л тэрэнд хязгаар байгаа. Тэрэнд бол хязгаар байгаа. Өөр нэг төрлийн хамгийн гол одоо оролцож зохицуулдаг нэг зүйл бол том бизнес жижиг бизнесийн хоорондын харьцаа. За энэ жишээлбэл одоо том бизнес энэ байна, жижиг бизнес энэ байна. Энэ дээр хамгийн чухал ямыг бид нар харахад жижиг бизнесийн аюулгүй байдлын хязгаарлалтын ойролцоо байгаа ч нэгэн доод төвшөнд. Би одоо цайны газар нээж байгаа бол надад тавьдаг шаардлага бол доогуур байна. Цайны газар нээж байгаа бол миний бизнес томрох тусам төрийн хараа хяналт улам чангардаг. А манай тарамсалтай бизнес томрох тусам аппетит нь нэмэгдээ лээ. Улам л юм аваад, улам л төсөл аваад, улам л дарга нарыг хахуулдаад, улам л хахуулдаг гэдэг мөнгө нэмэгдээл. Улам л талд эдийн засаг бий болгоо. А тэгдэг биш харин энд тавигддаг шаардлага улам л чангараад байдаг. Тэгжээд нөгөө том бизнес чи улс орны чавч юм. А энэ жижиг бизнес нэгэнт би ядуу хүн. Би тэр нарийн шалгууруудыг хангаж чадахгүй. Гэтэл би доотлын шалгуурыг хангасан байхыг төрч хамаас шаар. Өөр нэг чухал зохицуулт бол том бизнесийн хийдэг бизнесийг жижиг бизнес жишээлбэл жижиг бизнесийн хийдэг бизнесийг том бизнес хийх ёсгүй. Одоо жишээл энэ үзэг байна. Америкт Boeing гэдэг одоо том компани байна. Тэр Boeing гэдэг компани энэ үзгэн дээр Boeing гэдэг нэр бичүүлье гэж бодъё л. Гэх юм бол хэрвээ энэ үзгэн дээр тийм нэр бичүүлээ зарах юм бол тэр Boeing асар мөнгөтэй компани учраас зүгээр хэдэн тэрбумаар нэ энэ үзгийг гаргаад дэлхийн зах зээлд эзэлчих болно. Гэтэл энэ үзэг хийдэг чинь бол жижиг компани ажил байхгүй. Энэ үзгэн дээр тэр бичиг бичдэг чинь жижиг компани ажил байхгүй. Одоо Налайхын уурхаа гэдэг том компани байлаа гэж бодоход Налайхын уурхаа гэдэг подволкик гэж байгаа бол Налайхын уурхаа тэр подволкик хийдэг биш, тэр бичгийг бичдэг. Тэр Налайхын уурхаа гэдэг үгийг бичдэг жижиг бизнес захиалга өгдөг байхгүй. Тэгэхээр нөгөө жижиг бизнесээ нөгөө төр нь хамгаалж. Тэгэхээр нөгөө та бүхэн чи орлого тогломийн талбайг дээр одоо юм барих гэж байгаа бол их хурлаар би хууль гаргана. Юу гэсэн хууль гарах вэ гэвэл тэр тогломийн талбайг тойрсон. Тэр тогломийн талбайд хүүхдээ тоглуулдаг аав ээжээс заавал санал асуулга явуулна л гэж хууль гаргана. Энэ тогломийн талбайг гараач нөхөөгүй юу гэдгийг эхлээд тэр оршин суугчид шийдэх ёстой. Тэднээс нь санал асуулга явуулъя. 180 айл байдаг бол 300 насанд хүрсэн хүн байдаг бол тэр 300-аас нь асууя. Тэгээд 180 за яг энэ тогломийн талбайг гараач болгодоо гэж ингэх юм бол болго. Тэр болгох юм нь одоо дарга гүйцэтгэнэ. Манад ийм байдаг үлээ. Их хурлын гишүүн бол ингэж л хэлэхэд болоо. Би энэ зохицуултыг. Би дээрэсний тоглоомын талбай дээр жишээлбэл байгаа одоо энэ мод төмөр энэ юмнууд бол бас хүүхдэд аюултай байна. Тоглоомын талбай дээр модон хашаа хийх гэж байгаа бол энэ нэрмэг нь юм одоо бөөрнгийн мөлгөр байх ёстой. Одоо манаах шиг юм хөрөөний ир шиг юм байж болохгүй. Тэ мэ? Хүүхдийн тоглох гэж байгаа одоо тоглоом аманда залгичих тийм зүйл байж болохгүй ч гэдэг юм уу. Тэрэн дээр би стандартын тогтооно гэж ярих байхгүй. Тэр жорлон морлонгийн хувьд мөн адилхан.
одоо манад нэг санаа зовмор юм ба. Тэр юу вэ гэхээр ялангуяа одоо эрэгтэй хүмүүс энэ тэнд явж байхад өөрөөсөө нэг хаа тааралцсан газар дуугаад очицсан ингээд зогсож байгаа. Нэрэ нэг хашаа байшин одоо халтартаад одоо өвөл бол ингээд шарлаад энэ тэр бид ч одоо яана. Одоо тэр яармаг энэ тэрэ гадны одоо хүн энэ тэр аваад явж байхад яа бүр өөдөө сарцсан ингээд зогсоод байд. Нуун хаан гэж бол юм байхгүй. Гэвч тэрнийг харж байгаа Монголын Чингисийн Монголын хөгжил дэвшлиг ирж чадах гэж байгаа жуулчин тэнд айлчилж байгаа одоо дарга одоо хүндэт зочин тэрнийг хараад ирнэ. Юу бодох вэ? Ман наа нарчил зах зээл гэл хачаа хачи юм яриад нэг нөхөр л өөдөөс ингэж ахаар чинь тэгээд. Тэгэхэр их хурлын гишүүн бол жорлон барьж өгнө гэж амлах хэрэггүй байхгүй. Харин юу гэж амлах вэ? Хүмбүрийг одоо тусдаа зориулсан газар бий засуулдаг болгоно л гэж амлал та. Тэгэд болоо. Тийм хууль гаргана гэж амл. Тэгэж амлах ёстой. Сингапур гэж сая миний жишээ татсан орн. Богч ажиллахыг хориглосон. Одоо 20 жил болж байна. Одоо энэ дотор хүмүүс богч ажиллаа сууж байна. Богч ажиллаж байгаад хаях сав алга энэ дотор нэгдүгээр. Та нар хаян ямар ч юутай юм блэ бүү мэд. Одоо Сингапур сая нэг шийдвэр гаргасан тэрнийг жоохон зөөлөлсөн. Тэр нь тамхины одоо тийм никотинтэй. Тэгтээ хилэн дээр хайлцдаг тийм бохийг зажлахыг зөвшөөрсөн. Одоо нэг зажлаад хайдаг биш. Тавилаа хайллаа, шүлстэй адил цаашаа зайлгэн тэгэл болоо. Хаях юмгүй баг. Бохны стандарт тэгж чангарсан байхгүй. Тийм бохийг бол та зажилж бол. Гүй бохин дээр тийм бол тийм богч ажиллахад бол $500 торгуулдаг шүү дээ. Тэгэхэд манад бол эннийг бол харин ахиухан шиг торгоод өгч болно шүү дээ. Хэдүүлээ эндээс эхлэе л дээ юм а тийм ээ. Ийм зүйлийн шаардлагаас эхлэе. Би авч явж байгаад одоо хүчтэй тоормцлоод хүний тарих толгоо одоо авчдаг ч юм уу тийм ээ эргэхдээ одоо машинаа унагдаг ч юм уу аль эсвэл одоо нөгөө асдаг чийдэн энэ төр нь одоо дутуу хөтөв байж байгаа дараа сэрэд машин орчдаг ч юм уу энэ тохиолдолд одоо тань дээр ямар үүрэг нэмэгдэж байгааг нь одоо төр танаас энэнийг асуу. Эй найзаа чи энэ аюулгүй байдлын доод төв шин хангасан уу? Ийм шаардлагууд байдаг шүү дээ. Тийм ээ. Одоо тэр моторын үйлчлэгээ чинь хэдэн сар хийгдэж явах ёстой. А явж байгаа энэ гэрэл цахилгаан чи ийм байх ёстой. А чи замаар дахиж яваад хэрвээ микроавтобус чинь зогсох юм бол зам дээр зогсож болохгүй шүү. Замаас заавал гарч зогсоно. Зам дээр зогсох юм бол араас чинь тэгээд ирж байгаа машин ирээд мөргээд ингэх юм бол чи ийм хариуцлага та. Ерөөсөө л энэнийг л шаарддаг. Өөр тэр одоо янз бүрээр хааж боох гээд одоо тэр микроавтобус болно болохгүй гээд ингэж байх юм байхгүй. Энэ хуулийн дээр бичсэн зүйл дээр асар тодорхой байдаг. Тэгэхээр төрийн үндсэн үүрэг гэдэг бол энэ л байх нь л. Өнөөдөр Вьетнамд явсан миний нэг найз хэлж ирсэн ирчээд хөөе Вьетнамд гудамжинд шөл аваад уусан чинь одоо миний авч уусан шөлний тавгийг 3 удаа угаалаа гэж. Айл үчээ тэр төлөгнүүд бас нэг стандарт хэрэгжүүлж лээ. 3 удаа угаах ёстой тэр тавгийг. 3 эхлээд усан дугаа дараа нь холрмын дараа нь юу ч үгүй тийм л 3 юм нь нүдэн дээр нь угаах ёстой. Та гудамжинд тэрх гэж байгаа бол тэр л стандартыг л төрч хамаас шаар. Энэ бол бусад улс орнуудад тэр хөгжилтэй улс орнуудад мэдээж энэ стандарт гэдэг бол өндөр байдаг зүйл. А манад бол хөгжлийн доод төв шин хөгжлийн одоо хэцүү төв шинд бид нар ийм л стандарт тавина. Америкт жишээлбэл сургуулийн одоо хүүхдүүд зөөдөг шар автобус байдаг. Тэр шар автобусыг хийх гэж байгаа компанид ямар стандарт тавьдгүүхээр тэр автобусыг дээд зэргийн одоо гангаар хийсэн байна. Хичнээн машинтай мөргөлдөөд ч нөгөө машин л одоо нөгөө атгсан цааш шиг болно уу гэж тэр автобусанд бол сэв суух ёсгүй. Одоо тэр автобус өргөдөх ёсгүй. Тэр автобус ирээд танаагаадаа хүүхдээ болох гэж зогсохдоо стоп гэд одоо тэр нөгөө юугаа гаргаж ирнэ бичгээ гаргаж ирнэ урдаас нь явж байгаа машин зогсно хойноос нь явж байгаа машин зогсно хүүхэд буугаад гудамж өнгөрөөл гэрлүүгэн орон ортол тэр машинууд тэр хөдөлгөөн зогсож явах ёстой. Манайд бол том дарга нарыг явахтал зогсоодаг хүүхдүүдийн тухай асуудал байх. Тэр нийгэмд хүүхдүүдийн тэр эрүүл мэнд тэр нийгэмд тэр хүүхдүүдийн эрүүл мэнд сайн сайхны төлөө тэгжил анхаарч тэрний л төлөө төр байгаа. Миний хүүхдийг гэрлүүн жишээлбэл автобуснаас буухтал одоо аюулгүй байдлаар буух. Ямар нэг үйлчлэгээний газар та нээгээд ажилуулж байгаа бол гадаа бороо орж байгаа бол заавал шалан дээрэн шалчин нойтон байгаа дөнгөж сая цэвэрлэгдсэн байгаа бол шалан дээрээ заавал энэ нойтон шүү гэдэг л бичиг тавь. Тэгэл бол. Одоо та бүхэн гадны дэлгүүрүүдээр орж исэн байх тийм шар юутай вэт гэд бичсэн юм улаанаар бичсэн нойтон гэд бичсэн ийм одоо тэмдгүүд байдаг. Тэрнийг л тавь. Тэрнийг тавихгүй миний иргэн одоо орж байгаад одоо тэгээ халтарч унаа тахиа авах юм бол одоо тэр дэлгүүр хаагдаж идэг. Тэр дэлгүүр тэр Вьетнам гудамжинд шөл аваад уусан чинь одоо миний авч уусан шөлний тавгийг 3 удаа угаалаа гэж.
Айл үчээ тэр төлөгнүүд бас нэг стандарт хэрэгжүүлж байна. Гурван дуудаа угаах хэвээр тэр тавгийг. Гурваа эхлээд усан дугаа дараа нь холрмын дараа нь юу ч үгүй. Тийм л гурван юм нүдэн дээр нь угаах хэвээр. Та гудамжинд тэрх гэж байгаа бол тэр л стандартыг л төрч хамаас шаар. Энэ бол бусад улс орнуудад тэр хөгжилтэй улс орнуудад мэдээж энэ стандарт гэдэг бол өндөр байдаг зүйл. А манайд бол хөгжлийн доод төвшин хөгжлийн одоо хэцүү төвшинд бид нэр ийм л стандарт тавина. Америкт жишээлбэл сургуулийн одоо хүүхдүүд зөөдөг шар автобус байдаг. Тэр шар автобусыг хийх гэж байгаа компанид ямар стандарт тавигддаг вэ гэхээр тэр автобусыг дээд зэргийн одоо гангаар хийсэн байна. Хичнээн машинтай мөргөлдөөд ч нөгөө машин л одоо нөгөө атгсан цаас шиг болно уу гэхээс тэр автобусанд бол сев суух ёсгүй. Одоо тэр автобус үргэдэх ёсгүй. Тэр автобус ирээд танаагаа хүүхдэд болох гэж зогсохдоо стоп гэд одоо тэр нөгөө юугаа гаргаж ирнэ, бичгээ гаргаж ирнэ. Урдаас нь явж байгаа машин зогсно, хойноос нь явж байгаа машин зогсно. Хүүхэд буугаад гудамж өнгөрөөд гэрлүүгэн орон ортол тэр машинууд тэр хөдөлгөөн зогсож явах ёстой. Манайд бол том дарга нарыг явахтал зогсоод хүүхдүүдийн тухай асуудал байх. Тэр нийгэмд хүүхдүүдийн тэр эрүүл мэнд. Тэр нийгэмд тэр хүүхдүүдийн эрүүл мэнд сайн сайхны төлөө тэгжл анхаарч. Тэрний л төлөө төр байгаа. Миний хүүхдийг гэрлүүн жишээлбэл автобуснаас буухтал одоо аюулгүй байдлаар буух. Ямар нэг үйлчлэгээний газар та нээгээд ажилуулж байгаа бол гадаа бороо орж байгаа бол заавал шалан дээр нь шалчин нойтон байгаа дөнгөж сая цэвэрлэгдсэн байгаа бол шалан дээрээ заавал энэ нойтон шүү гэдэг л бичиг тавь. Тэгээл бол. Одоо та бүхэн гадны дэлгүүрүүдээр орж исэн байх тийм шар юутай вэт гэдээ бичсэн юм улаанаар бичсэн нойтон гэдээ бичсэн ийм одоо тэмдгүүд байдаг. Тэрнийг л тавь. Тэрнийг тавихгүй миний иргэн одоо орж байгаад одоо тэгээ халтарч унаа тахиа авах юм бол одоо тэр дэлгүүр хаагдаж идэг. Тэр дэлгүүр тэр аюулгүй байдлын тэр стандартыг хангаагүй. Хамгийн энгийн зүйлээс эхэл. Одоо жишээлбэл 1900-аад онд Чикагод нэг том төмөр болсон одоо иймэрхүү том үйлчлэгээний газар. Тэгээд хаалган дотроос онгодог байсан баг. Тэгээд хаалган дотроос онгодог учраас хүмүүс очиж одоо түлхэлцээд ингээд шамбаарлаа тэгээд бүгдээрээ шатаж одоо 300 гаруй хүн нас барсан тийм том одоо хэрэг гарсан. Тэрнээс хойш ямар стандарт гарч ирсэн бэ гэвэл үйлчлэгээний байгууллагын хаалга бол зөвхөн цаашаа онгох ёстой. Зөвхөн цаашаа онгоо. А одоо бол Эрхэм хатагтай ноёдоо, эрхэм хүндэт элчин сайдууд, энд хүрэлцэн ирсэн дипломат ажилтнуудаа, эрхэм анд найз нараа, бизнес эрхлэгчдээ, манай хэвлэл мэдээллийн одоо эрхэм найз нараа, хөгжлийн тухай ойлголт бол өөрөө мэдээж их өргөн ойлголт байгаа. Би тэгэхээр Энэ ойлголтоос ер нь Монголын хөгжилд одоо ямар зүйл дутаж байна вэ? Тэр missing link гэж хэлээд байгаа тэр зүйлийг би хувьдаа одоо хөгжилд дутаж байгаа зүйл, хөгжилд хүргэж магадгүй зүйл. Энэ хөгжлийн одоо хөгжилд хүргэх гинж нэг бол одоо Монголын хөгд бол өнөөдрийн байдлаар хөгжлөөс гээгдсэн байгаа гинж гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ би энэ ярианд орохын өмнө бас зарим бүс нутагт одоо бүс нутаг улс орнууд хөгжөлтөө ямар хэлбрээр хөгжиж байсан бэ гэдэг талаар зарим нэг одоо санааг дурдъя гэж ингэж бодож байна. 200-аад жилийн өмнө хөгжлийн тухай ойлголт бол ер нь улс орнууд одоо тэр нь хөгжөлтөө аль эсвэл хөгжил бүрээ гэсэн ийм ойлголт 200-аад жилийн өмнө бараг байгаагүй. Ер нь ихэнх улс орнууд ойролцоо хөгжөлтэй байсан гэж ингэж хэлж болохоор байгаа. Тэгээд энэ хөгжлийн тухай ойлголт бивинээсээ хөгжлөөр тасарсан ядуу буурай гэж нэрлэгддэг хөгжиж байгаа гэдэг энэ ойлголт бол нэлээд шинэ ойлголт юм аа хүн төрөлхтний төвхтө харьцуулах юм бол. Тэгэхээр та бид нар бүгдээрээ мэднэ Европ Тэвд одоо газар тарайлан эрхэлсэн загас жараха одоо эргүүлсэн тийм үйлдвэрлэлийн тийм одоо амьдралын хэм маяг нэг хэсэгтэй байсан Түүнийг өөрчлөхөд Европ Тэвийн улс орнууд хүчирхэг бомбтыг байгуулж өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг бусад улс орн бусад бүс нутгууд руу
авиачиж өгөх, бусад газрын үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг өөрлөөгөө авчрахын боломж нээгдснээр Европын улс орнуудын хөгжилд одоо тэр бомбын нөлөө, бомб байгуулагдсны нөлөө бол нэх нөлөөлсөн гэж ингэж судлаачид үздэг. За бид нар бүгдээрээ мэднэ Япон орны тухай. Ер нь Япон орн газар тариалан эрхэлсэн, гар урлал эрхэлсэн энэ одоо үйлдвэрлэлийнхаа салбарыг үндэсний үйлдвэрлэл гэж нэрлэдэг. Үүгээрээр нь явах байх гэсэн ийм ойлголттой нэг хэсэг явсан ийм орн. А тэгээ 20 дугаар зууны ихээр энэ бодлогоо өөрчилж, радио техник, машин үйлдвэрлэл, электроникийн чиглэлээр энэ бодлогоо өөрчилснөөр ямар хурдтай хөгжснийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Та бидний хөрш Хятад байна. Хятад улс 1970-ад он хүртэл социализмын замаар замнаж одоо бусад бидний одоо явж байсан улс орнуудтай адилхан өөрэй гэсэн ийм ойлголт 200-аад жилийн өмнө бараг байгаагүй. Ер нь ихэнх улс орнууд ойролцоо хөгжилтэй байсан гэж ингэж хэлж болохоор байгаа. Тэгээд энэ хөгжлийн тухай ойлголт бие биенээсээ хөгжлөөр тасарсан ядуу буурай гэж нэрлэгддэг хөгжиж байгаа гэдэг энэ ойлголт бол нэлээд шинэ ойлголт юм аа. Хүн төрөлхтний төвөгтэй харьцуулах юм бол. Тэгэхээр та бид нар бүгдээрээ мэднэ Европ Тэвд одоо газар тариалан эрхэлсэн загас жараахаа одоо эргүүлсэн тийм үйлдвэрлэлийн тийм одоо амьдралын хэм маяг нэг хэсэгтэй байсан түүнийг өөрчлөхөд Европ Тэвийн улс орнууд хүчирхэг бомбтыг байгуулж өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг бусад улс орн бусад бүс нутгууд руу аваачиж өгөх бусад газрын үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг өөрлөөгөө авчрахын боломж нээгдснээр Европын улс орнуудын хөгжилд одоо тэр бомбын нөлөө, бомб байгуулагдсны нөлөө бол нэх нөлөөлсөн гэж ингэж судлаачид үздэг. За бид нар бүгдээрээ мэднэ Япон орны тухай. Ер нь Япон орн газар тариалан эрхэлсэн, гар урлал эрхэлсэн энэ одоо үйлдвэрлэлийнхаа салбарыг үндэсний үйлдвэрлэл гэж нэрлэдэг. Үүгээрээр нь явах байх гэсэн ийм ойлголттой нэг хэсэг явсан ийм орн. А тэгээ 20 дугаар зууны ихээр энэ бодлогоо өөрчилж, радио техник, машин үйлдвэрлэл, электроникийн чиглэлээр энэ бодлогоо өөрчилснөөр ямар хурдтай хөгжснийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Та бидний хөрш Хятад байна. Хятад улс 1970-ад он хүртэл социализмын замаар замнаж одоо бусад бидний одоо явж байсан улс орнуудтай адилхан чиг баримжаад хөгжлөөр явж байсан. Тэгээд тэр үед одоо Хятадын бас алдартай удирдагчдын нэг Дэн Сяопин гэдэг хүний одоо гол дэвшүүлсэн санаагаар бид социализмыг байгуулна гэхдээ бид Хятадын онцлогтой социализм байгуулна гэж өөрийнхөө бодлогыг бол өөрчилсөн байдаг. Ингэж эдийн засгаа либералчилж чөлөөт бүсүүдийг нээж одоо хурдтай хөгжснөөр өнөөдөр Хятад гэдэг орн бол дэлхийн өргөн хэрэглээний барааг үйлдвэрлэгч гол одоо тийм улс хүрэн болж хувирчээ. Бид бүгдээрээ хөгжлийн тухай ярихдаа бас Америкээс ич татах дуртай. Ер нь энэ улс орныг, Америкийг хөгжүүлэхэд миний ажигласнаар бол тэр улс орнд очиж сайхан амьдрий, сайхан амьдралыг бий болгоё, эрх чөлөөтэй амьдрий гэсэн энэ одоо ойлголт, энэ чин ирмэлцэлээ биелүүлэх гэсэн тэр хүмүүсийн хүсэл мөрөөдөл хэрхэн хэрэгжиж чадсныг би хувьдаа тэнд очиод харж исэн. Одоо 1600-аад оны ихэр Англиас анхны одоо филгрэмүүд гэж одоо тэр лам нар тэнд одоо хавчигдсан лам нар 170-аад хүн тав хүн бүгдээрээ мэдэх байх Mayflower гэж 5 сарын цэцэг гэдэг онгоцоор гарч одоо Massachusetts-ийн иргэдээр ихтэй ойролцоогоор 70-аад хүн замдаа нас барсан. Хамгийн гол анхаарах юм бол юу байдаг вэ гэвэл тэр стандартыг л барих асуудал. Чи одоо 60 см элс одоо дорн дэвсэх ёстой. Тэрнийг одоо 700 удаа одоо нүдэх ёстой. Дээр нь одоо 30 одоо см өндөртэй тэр нэг хар хучмлаа тавих ёстой тийм үү? Тэгээ тэр замын өргөн гэдэг бол одоо жишээлбэл 8 метр өргөн байх ёстой ч гэдэг юм уу. Тэрнийг л хэмжээ зогсож байдаг тэр бол. Тэрнийг л нөгөө компаниас асуудаг шүү. Тэр чинь нөгөө тендерт орж байгаа компани гол шаардлага тэр л байна. Өөр юу ч биш. Монголын одоо энэ стандартыг л ханга. Өө одоо тав хүн тийм ээ. Энэ дээр гэж би одоо сүүлд явж байгаад ирсэн энэ юу хүртэл бол арай гайгүй юм байна л шүү. Японууд тавьж байгаа юмсан цаашаа манай ахнаар тавьсан юм уу? Хэн тавьсан юм бэ? Замын тэр дээдлийн дээр хучилт нь улам нэмэгрээл тийм ээ. Та нар ажигласан уу? Зам нь ингээд арай жоохон хоёр талаас юм автсан юм шиг ингээд нарийсаар. А? Одоо өөрний Хятад жишээлбэл хэлсэн гэж байгаа. Зам ягаад нарийсаад байна гэсэн. Энэ талаас нь танаа дарга аппа, нөгөө талаас нь манаа дарга аппа гэж.
Ош найзуудаа тэгэд дарга нар нь аппа болоо зогсоод ээж болохгүй. Төр юу хийдэг вэ? Тим аппа хийдэг биш. Төр болвол стандарт барьдаг. За ёо. Өнөөдрийн тавьж байгаа баг нуурын зам ийм стандарттай байна. 20 жилийн дараа бид нар ийм стандарттай болно гэж ярьдаг. А ингэж улс орны хөгжил чангарч идэв. Америк орон ягаад дампуураагүй юм бэ гэсэн асуулт байдаг. Япон ягаад дампуурахгүй байна? Дампууруулмаар байна уу та бүхэн? Нэрэ Япон ямар хурдтай хөгжиж байна? За би эхлээд ярьчих. Тэгвэл дараа нь та асуух асуулт байлаа. Тэгэхээр Америк ягаад дампуураагүй юм бэ гэсэн асуулт байдаг. Америкийн дампуураагүй хамгийн гол шалтгаан бол тэр цагаан ордондоо биш. Тэр ардчилдаа биш. Тэр зах зээлдээч биш. Тэр улс төрийн намдаа биш. Тэр мөнгөндөө биш. Америкийн дампуураагүйгийн хамгийн гол шалтгаан хөгжиж байгаагийн хамгийн гол шалтгаан бол тэр тавьж байгаа стандарт л өөрөө чангараад байгаа. Хизээш тэр стандартаас доошо унахгүй ба шүү. Тэрнийг очоод шалгаал чангаруулад ид. Одоо нодин жил Колумбус гэж агаарын сансрын хөлөг онгоц унсан. Тэрний өмнө 20 жилийн өмнө Ирэгний ерөнхийлөгч байхад Челленжер гэдэг хөлөг онгоц босох гэж ээж унсан. Босох гэж ээж унсан. 20 жилийн хугацаанд Америкийн нэгд сансрын хөлөг босохдоо унаагүй. Тэр юу? Тэр Челленжер босохдоо одоо дэлбэрсэн учраас тэн дэл гарч болох тэр л бүх техникийн алдаа дутагдлуудыг арилгаж чадсан даа л. Дараа нь харин онгоц бууж ирэхдээ унсан. Одоо тэр бууж ирэхдээ гарч болох тэр алдаа дутагдлууд дээр ажиллаж байна. Гэхдээ ингэж л одоо тэр стандарт чангараад байх тусам улсын хөгжил чангараад байна. Уудаг ус нь чанарж яад байна. Явдаг зам нь чанарж яад байна. Өмсдөг джинс ч чанарж яад байна. Иддэг хоол ч чанарж яад байна. Одоо чанараараа бүгдээрээ уралддаг. Чанар баталгаа гэдэг бол хамгийн гол нь таны өмнө баталгаа хангах ёстой. Би нэг сонсчихсэн нэг хөдөө нэг айл нүүж явж байгаад авгаан жишээлбэл нөхөр нь за энд бууна гэдэг гэсэн. Гэхдээ чи жоохон замаас холбоочих юм биш үү гэсэн чинь нөгөөт их зөрөөд шууд бас хүнд өвөл болж өвчин зовлон гарч индианоттой одоо тулалдаж бас тал хов нь одоо нас барсан байдаг. А тэр хүмүүс тэнд одоо жижигхэн суурин байгуулж тэр улс орныг өөдөн татахын төлөө өөрсдийнхөө амьдралыг сайхан амьдрахын төлөө амьдралаа эхэлсэн. Араараас нь мянган мянгаараа сая саяараа хүмүүс ирж энэ орныг босгохын төлөө зүтгэсэн байдаг. Тэгээд би зүгээр нэг зүйлийг ажиглаж исэн 2001 оны 9 сарын 11-нд 11-ний үйл явдал болоход тухайн ард түмэн альваа хөгжлөө альваа одоо улс гүрнээ хөгжлөө ядарч байгуулсан юмда хүмүүс зовж байгуулсан юмда хүмүүсийг хайртай байдаг юм байна гэдгийг би тэндээс олж харж исэн. Тэр 9 сарын 11-ний үйл явдлын дараагаар тэр Америкчууд яаж нэгдэж одоо тэр терроризмын эсрэг тэр тэмцэлд яаж одоо хамтарч байсныг нь би өөрийнхөө нүдээр харж байсан юм аа. Бид нар бүгдээрээ мэднэ Сингапур гэж жижигхэн арлын юм улс байдаг. 30-аадхан жилийн өмнө шүү дээ. Ер нь ямар азгүй хүмүүс энэ арал дээр амьдардаг юм бэ гэж хэлмээр тэгж хармаар тийм сул дорой хөгжөлтэй ийм бүс нутаг байсан. Тэгээд энэ бүс нутгийнхаа онцлогийг ойлгож мэдсэн удирдагчид та бид нар бүгдийн нэрийг мэднэ Ликваню. Тэр хүмүүс гарч ирж үнэхээр бид нар чинь чухал байршилтай байгаа юм байна. Ерөөсөө энэ арлыгаа бид нар одоо гайлын татваргүй тарифгүй бүс болгоод зарлая. Энэ өөрийнхөө одоо газар зүйн байршлыг ашиглая гэж ингэж эхэлж одоо эдийн засгийн өөдөн татах тэр байршлыг ашиглаж хөгжих эхний санаануудыг хэрэгжүүлэх юм ажлыг хэрэгжүүлсэн. Өнөөдөр Сингапурыг ямар ч их дээд сургуулийн профессорууд ямар ч судлаачид дэлхийд одоо үнэхээр үлгэр жишээ болох учраас тийм хөгжлийн загвар гэж дурддаг. Би тэнд очиод харж байхад үнэхээр тийм гэдгийг өөрийн нүдээр харсалт. Энэ бүхнээс дүгнэлт хийж үзэх юм бол хөгжлийн нэгдмэл загвар алга байна. Улс орон бүхэн өөр өөрийнхөө сонгосон замаар хөгжсөн байна. Гэхдээ уламжлалт бус аргуудыг олонтоо хэрэгэлсэн байдаг юм байна. Хөгжлийн төлөө зоригтой алхам хийх, эрсдэл хийхээс айхгүйгээр тийм алхмуудыг хийжээ гэж ингэж харагдаж байсан. Өөр нэг хөгжилд нөлөөлдөг хүчин зүйл бол мэдээж шинжлэх ухааны томоохон нээлтүүд. 18 дугаар зууны эхээр сахилгаан мотор нээгдсэн явдал. Мөн 18 дугаар зууны эхээр анхны одоо уурын хөдөлгүүр гарч ирсэн. 19-р зуун одоо 20 дугаар зууны эхээр атомын эрчим хүч нээгдэж хүн төрөлхтөн одоо амьдралдаа хэрэглэх болсноор энэ одоо шинжлэх ухааны нээлтүүд хэрхэн хүн төрөлхтний түүхэнд нөлөөлснийг та бид нар бүгдээрээ сайн мэднэ. Үүнээс гадна цаг хугацааны фактор бол хөгжилд их чухал байдаг юм байна. Би энд нэг жижигхэн жишээ хэле. 1900-аад оны ихэр анх радио бий болж 50 сая хүнд хүрэхийн тулд 38 жил зарцуулж исэн байх юм.
Бусдаар нь тушаал гэдэг ойлголт байхгүй. Хүн авахта тушаалаар авдаг юм аа. Юугаар авдгийг? Хөдөлмөрийн гэрээгээр авдаг байхгүй юу? Хөдөлмөрийн гэрээнд л чинь бичсэн. Тэрний л дагуу таныг ажилд авч таныг ажлаас чинь халдсан байгаа юм шүү. Хөдөлмөрийн гэрээгээ зөвцсөн бол та ажлаас халагдчих. Тэгтэл тэн дээр тушаалын ойлголт байхгүй. Ингээд энд нэг дараг хэм хэмжээ тогтоолоо. Энд нэг дараг гарч ирээд баахан тушаал гаргалаа. Нөгөө хууль гэдэг ойлголтууд алга. Манайхан тэгтлээ шуулаа биелүүлдэггүй улс. Тэгэл энд нэг дараг гарлаа, энд нэг дараг гарлаа. Нөгөө төвч байгуулах гэж байгаа хүн чи одоо яаж вэ? Эндээс асуулаа нэг баахан дарга нарыг сахихын нь шүү. Энд нэг дараг бас өмнө нь ардсан холбоо ёслийн дараг байсан. Энд нэг тушаал гаргаж явсан. Дараа нь хувьсгалт намын хүн гүрчрээ тэр тушаалыг бүгдийг нь үжингүү болгож. Тэгээ шинээр тушаал гаргав. Ямар ч уламжлалт чанар байхгүй. Хөөх төрийн бодлого уламжлалт чанар нь алдагдлаа гэж ярьдаг. Үүнээс болж алдагдчих. Эн чинь ингээд яг бичсэн дарга ороод ирэхэд өөдөөс нь юу гардуулах ёстой вэ гэвэл нэг хоёр бот номол өг. Тэр байгуулгын дарга. Таны ажил үүргийн хувьд бүх хийх юм чинь л энд байна. Гэхдээ жолооч болох гэж байгаа хүнээс бид нэр жолооны одоо шалгалт авна гэдээ одоо номоор шаардаад байдаг даргаасаа тийм шаардлага өнөөдөр тавьдаг. Нөгөө биднийг удирдах гэж байгаа хүмүүсээс. Одоо Монголд хамгийн ганцхан одоо энэ ном дэвтрийг гаргаж байгаа ганц газар бол иргэний агарын тээврийн удирдах газар. Тэр газар өөрийнхөө дүрм журмыг өөртөө гаргах гэж бодлаад энэ тэндээс хараад бүр чадахгүй байсараад хамгийн сүүлд яасан бэ гэвэл гадаад хэлтэй хэдэн зал орчууд ирээд юу ойлгосон бэ гэвэл шууд хуулий гэж ойлгосон. Ерөөсөө Монгол онгоц гэж алга, Америк онгоц гэж алга. Онгоц бол нэг. Онгоцонд тавьдаг шаардлага бол нэг. Монгол нисгчд тавьдаг шаардлага өөр, Америк нисгчд тавьдаг шаардлага өөр биш. Ижилхэн байх ёстой. Та онгоцны нисгч болох юм бол болохын тулд 99 төрлийн шаардлага биелүүлж ийж нисгч болдог бол тэр 99-ийг л биелүүл. А тэр 99-ийг биелүүлээгүй хад арын хаалгаар одоо таныг аваачаад онгоцны нисгч болгоод яах вэ? А энэ дотор сууж байгаа нэг нөхөр арын хаалгаар болцоо одоо манийг цагаан онгоцоор аваад байхгүй л одоо юу гэж бодох вэ? Ерн. А тэгэхээр хамгийн гол шаардлага бол тэр тавьдаг тэр шаардлагыг л биелүүл. Нэг онгоцтойч байсан тэр одоо нисхийн тэр олон улсын агаарын хилээр явах гэж байгаа бол тавьдаг шаардлага нэг 100 онгоцтой 1000 онгоцтойч байсан нэг. Ийм учраас Шин Зеландийн тэр одоо нисхийн иргэний агаарын тээврийнх нь нисхийн 66 бот тийм юу байдгийг. 66 одоо тийм ном тийм журам байга. Тэр 66 ном журмын одоо 40 хэдийн орчуулсан байна. Шин Зеланд гэснийг баг Монгол гэж тавих нь бүх юм болж байгаа байхгүй. Бүх юм болж. Хей, хуулна гэдэг бол хөгжлийн сурхч байхгүй. Хажууд ч хүн дугуй хийчээд байна. Гэхдээ байхгүй юм шиг л тэгэл дугуйгаа хийнэ гэж энэ ноцолдоод байдаг. Дугуй хийнэ гэж аваад өрүүлж юм хийнэ. Нөгөө нэг одоо сүхний иш гэж байгаа шүдний чигчлүүр хийнэ гэдэг шиг юм болш. Би яах юм бэ? Зүгээр л шууд аваач те тэр бэлгалахын уурхаа гэдэг үгийг бичдэг жижиг бизнес захиалга өгдөг байхгүй. Тэгэхээр нөгөө жижиг бизнесээ нөгөө төр нь хамгаалж. Тэгэхээр нөгөө та бүхэн ч орлоготой байгаа. Том нэрэл хамаад байдаг, том нэрэл зах зээлийг чинь эзлээд байдаг бол энэ улс орнд чинь өөрөө хүмүүс амьдрах, орлоготой амьдрах утга учир алга болж эхэлж байна шүү. Жишээлбэл том компани хажуудаа цайны газар нээх гэж байгаа бол тэр цайны газрынхаа хоёр өрөөг л тэр цайны газар ажилуулдаг хүнд л түрээслэх ёстой. Тэгэл бол. А тэр том компани өөрөө цайны газар одоо нээж ажилуулж болохгүй. Тэр өрөөгөө л түрээслэв. А цайны газар ажилуулна гэдэг бол жижиг бизнесийн ажил. Гэхдээ ингэж л одоо төрийн одоо зохицуул, төрийн хамгийн гол одоо юмнууд орж ирж байгаа. Эдийн засгийн бодлого дээр өөр нэг гайхамшигтай зүйл бий. Жишээлбэл төсвөөс орж байгаа төсвийн мөнгө, ард түмний татвараар орсон мөнгө бол заавал тэр ард түмний сайн сайхны төлөө ялангуяа тэр үндэсний бүтээгдэхүүн худалдаж авахтал зарцуулагддаг. Манайх шиг Сүхбаатарын талбайгаа одоо засварлна гэдээ 2 тэрбум төгрөг гаргаад хятадаас 60 тонн одоо тийм чулуу татах шаардлага байна. Тэлтэй тэмгүй абдрантын хорхоод одоо хоригдлууд ажилгүй тийм чулуу зөхөд гараа жулгууртал зөхөө зогсож байна. Тэд нар л үл хийх юм. Иймэрхүү маягаар төр жишээлбэл тэр том жижиг бизнесийн үйл ажиллагааг нь зохицуулж оролцож байдаг. Энэ бол төрийн зохицуулалт. Төр энд оролцох ёстой.
Тэгэхээр оролцох хүрээгээ л хэдүүлээ хараад авчих. Дараа нь төрийн нэг оролцдог хүрээ бол монополийн эсрэг зохицуул. Ер нь улс орнуудад монопол байдаг юм бол шуудангийн байгууллагууд голдуу монопол байдаг. А дээрэс нь хамгийн гол монопол байдаг юм бол энэ агаарын одоо аюулгүй байдлыг зохицуулдаг байгууллагууд монопол байдаг. Нэг нөхөр тэнд компани байгуулад онгоц нисч ийн одоо энэгээр нис тэргээр нисгээ суугаад байж болдоггүй. А өөр нэг юм бол одоо цэргийн голдуу захиалгагддаг газрууд монопол байдаг. Одоо иргэн хүн босч ирээл аль би нэг танк захиалъя гэдэж болохгүй. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд монопол. Монополын гол зохицуулт нь энэ. За хэдүүлээ одоо энэнийг л бүгдээрээ нэг харж авъя. Ерөөсөө энэ бол одоо бүх юм нь хэвээрээ байгаа төр. Одоо бүх юм нь болж бүтэж байгаа. Бүх юм нь одоо байж байгаа. Энэ төр гэдэг ийм л хавтгай дотор байна. Одоо ингэ шугам татцсан юм шиг, хил татцсан юм шиг. Энэ дотор төр ажиллаа хийн. Энэ өргөн уудам дотор ээ Монголын ард тэмн одоо энд бизнесээ гинхэн аа үүд бүхүүдтэй бүх хуулиуд нь энд орцсон. Манад бол нэг хуулийг 170 хуудастай хуулийг 4 удаа одоо олшруулдаг. 1-р хэлцүүлэг, 2-р хэлцүүлэг, эцсийн хэлцүүлэг эрдэгц гээд. Гэхдээ хайрын цаас бид чи ядуу улс шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг аваачаад нам мамийнх нь гişүү мишүүнээр нь хөөрхий гадуурхаж үзэл бодлын тэрээр нь гадуурхаж энэ ардчсан нийгэм талмааргүй ш. Зүгээр л техник таныг бараахэлж эхэллээ. Гэхдээ имэйлийн хаягта чи орж ирээд надтай харьцаж чадахгүй бол одоо яа их вэ? Өөр газар очил та тэр маань имэйл хэмжээнд хүрлээ. Бүхний тэрэл ингэж явж байна. Өөр нэг юм элбэгд орж одоо цаас хэргэлдэггүй болсон гэд маргаашаас эхлэх тэгв. Цаасны өмнө тэр цаас хэргэлэхгүй болохынхаа өмнө Эстон бүх хуулиа гаргасан. Нэг ийм үг байдаг. Онгоц худалдаж авах гэж байгаа бол онгоцны хэмжээний цаас ав гэж. Машин худалдаж авах гэж байгаа бол машины хэмжээний цаас танд хэрэгтэй. Дугуй худалдаж авч одоо хөдөлгөөнд орох гэж байгаа бол дугууны хэмжээний цаасыг та уншсан байх шээ. Тийм шаардлага гэдэг тэр батлагаа гэдэг юм хамгийн чухал байх нь шээ. Танд юу хэрэгтэй бэ? Хамгийн эцээ. Таны хоёр хүүхэд чинь өвчин зовлонгуул байх ёстой биз дээ. Гараад явахдаа гудамжинд одоо аваар осолт орчтгүүл байх нь гол биз дээ. Ер нь бол тэр хоёр маань одоо амьд мэнд одоо сайн л явахын гол биз дээ. Явж авгаа хүүхэд таны одоо хідэн төгөргөний цалин ажилдаг тэр зүйлчэн л батлагаатай байх тухай асуудал шүү дээ. Энэ л төрийн үндсэн үүр. Тэрнийг л баталгааж бол. Өшөө нэг төрийн юу бол энэ жишээл бол тав их хараа. Төрөө би харуулхад одоо энэ бол ингээд бүр хөл бөмбөгийн талбай шиг одоо айгуу гоё харагдж байгаа шүү дээ. Ойлгомжтой, хиндэж ойлгомжтой. Энэ гүн одоо хөл бөмбөг тоглож гээ гэсэн чинь тийм ээ. Үзэгчт нь тэр чигээрээ дахгүй дорцсон, сүүгчт нь орцсон, бөмбөгчт нь орцсон. Тэгээл тал талдаа булаацалдаа л өшгөлдөөд байх юм бол энэ чинь ямар хөл бөмбөг байгаа юм бэ? Одоо наадам болж гээ нэг наадмаа барилж гээсэн чинь нэг харсан чинь оо стадионоор дүүрэн эрчүүд нь орсон хүүхнүүд нь бас барилдаа адил энэ л аа аврагын хөлнөөс хойноос нь чангаагаад явж байх юм бол ямар барилдаа юм байх юм бэ аа үгүй тийм биз дээ бид нар наадам дээр стандарт тавиад наадмын тухай хууль гаргаж чадчихжээ шүү дээ гэтэл төрийн албаныхаа тухай хуулиа төрөө янзлсан төрийнхөө энэ ажил үйлчлэгийг гаргасан энэ хуулиа бид нар хийж чадаагүй байна хамгийн гол өөрчлөлт хамгийн гол юм аа бид нар Манай их хурл бол тэмээ батлаад явуулж. Нэг сайхан хурдмор шиг одоо хууль гаргах гэсэн чинь нэг тийм тэмээ энэ тэндээ ийм овонто довонто ийм хачин юм гаргаж ирээд явуулд. Гэхдээ ерөөсөө хаа газрын парламентийн гишүүд нэг тийм л уусан. Нэх маниусаасаа шалгараад ах юм байхгүй. А нэгэнд хийцэн тэр зүгээр зарим нэг үндэсний онцлог монцлогоо оруулал да тийм ээ. Манайхан чинь тийм юм дуртай Монгол мэдээж нэр байна. Тэр одоо янз бүрийн бас гоё юм юм аа. Хууль мөлөө одоо алхан хэмээгээр хүрээлдэг ч юм уу тиймэрхүү юмнуудыг бол хийж болно. А ерөнхий зарчмыг бол гажуудуулж болохгүй л байхгүй дээ. Адуу батл гэсэн тэмээ батлаад явуулаад байх юм бол яаж тэр тий адуу шиг хууль хэрэгжүүлмээр байна манай ард түмэн. Тэгтэл тэмээ шиг хууль ороод ирэхэрч ойлгогдохгүй шин. Аль нь хууль юм? Тэрнээс болоод дарга нар өөрсдөө дур дураараа ингэж хууль гаргаж. Тэгэж гарсан өөр нэг зүйл бол хамгийн гол одоо эндээс гарах арга бол миний бодлоор бол төрийн албыг Энэ эдийн засгийн бодлого зохицуулдаг
энэг зохицуулдаг албын л гарах. Налаах дээр авч үзээ аюулгүй байдлын асуудал ямар байдг вэ? Үй үй байж байгаа налаахын нүүрсний уурхаа нуурж одоо хүний амьнасаа эндлээл гэдэг. Сүүлийн жилүүдэд бараг 160-аад хүн энэ амьнасаа алдсан ба шүү. Чи юу гэсэн үг вэ? Дайм болов энэ юу болов? 160-аад хүн. Энэ 160 хүний амьнасны төлөө хариуцлага хүлээж байгаа тэрний төлөө стандарт яриад баталгаа яриад явж байгаа тийм их хурлын гишүүн, тийм төрийн албан хаагч хэд байна? Мэдээж байгаа л байна. Гэхдээ тэнд очиж чи тэнд одоо нүүрс ухах гэж байгаа бол наад захын баталгаа чинь энэ байх ёстой хөө. Чи өөрөө хангаж өгөхгүй бол тэр нь хангаж өгдөг очиж. За энд нь ийм тулуург байх ёстой шүү, ийм юм байх ёстой. Тэдэн метрээс цаашаа бол өшөө цаашаа тэр бэхлэгэнүүд чинь ийм байна шүү. За чи энэнийг биелүүлж ийж тэгээд одоо нүүрсээ ухаараа гэдэг. Хөөе, таныг нүүрс битий ухах гэж байгаа юм бишээ. Таны өөрийн чинь амь насны баталгааг л тэр хангаж байгаа л байхгүй. Хаана байна? Зөвхөн эндээс жишээлбэл гарах гэж байгаа одоо их хурлын гишүүний хэлж ярьдаг тэр улсын их хурл дээр нойр хоолгүй хөөцөлдж байгаа зүйл жишээлбэл энэ байж болно шүү. Би хувьдаа тэгж бодож байна. Эндээс жишээлбэл одоо манайхны зам гэдэг ойлголт байдаг. Ерөөсөн Монголд одоо замын стандарт одоо Европын юм уу дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын замын стандарт одоо жишээлбэл маш чанга байдаг гэж ингэж бодох юм бол тэрэнд бид нар маргаашаас эхлээ шууд хүрнэ гэж байхгүй л. А тэрэнд хүрэхийн тулд Монгол 20 жил зарцуулж болно. Би түрүүн хэлсэн. Тэгээ өнөөдөр юу ч гэсэн замынхаа стандартыг энд тавь. Одоо энэ Налах Улаанбаатарын хооронд явж байгаа зам дээр бас их аваар болт. Ерөөсөө явж байгаа машин эвдэрлээ. Ялангуяа энэ чиргүүлтэй том машинууд эвдрээ шууд зогс. Зам дээрээ зогсож байгаа. Хөөе, тэгэд чи замд одоо оролцож тээвэр хийх гэж байгаа бол хамгийн түрүүн тэр шаардлагыг л биелүүлсэн байх ёстой. Наад захын замаасаа гараад зогс. Замаас гараад зогсох боломжгүй байгаа бол 200 м, 300 м гадаад орнууд бол цагдаа шууд дууддаг. Ерөөсөө тэр чинь холбоо энэ төр байдаг шууд цагдаа дуудаад тэгээ цагдаа ирээд бүр 500 м байж байгаа. Энэ төр гэдэг ийм л хавтгаа дотор байна. Одоо ингэ шугам татцсан юм шиг, хил татцсан юм шиг. Энэ дотор төр ажиллаа хийн. Энэ өргөн уудам дотор ээ Монголын ард тэмн одоо энд бизнесээ гинхэн үйлдвэрлэе хөгжүүлэнхэн үзэл бодлоон илэрхийлэнхэн энэ хавтгаа дээр Монголын 2 сая 500 мянган хүн л одоо эрх чөлөөгөө эдэлж байх хэвээр бизнесийн эрх чөлөө энэ дээр явж байгаа хэвээр төрд байдаг энэ хашаагийн заагаад өгчсөн дошийн заагаад өгчсөн тэн дээр л байна та өөрийнхөө хавтгаа дээр л бай нөгөө хавтгаа дээрээ бай гэдэг шиг. Тэгэд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Джонсон гэдэг хүний хэлсэн гайхамшигтай үгүй. Тэр хүн юу гэж хэлсэн бэ гэвэл ерөнхийлөгчийн ажлын хамгийн хэцүү нь зөв юм хийхтэй биш ээ. Зөв юм хийхтэй биш. Зөв юм мэдхтэй байдимаа гэж. Би одоо энэ их чухал үг гэж боддог. Төрийн ажилтны их урал цонгогдох гэж байгаа хүний хамгийн чухал ажил юм болвол сайн юм хийхтэй биш ээ. Тэрний ялахад хэцүү. Сайн юм гэж чи юу хэлж байгаагаа мэдхтэй л байна. Төрд би алан хашгаар очлоо гэхэд одоо төрд мундаг ажиллана гэхдээ биш төр гэдэг чинь юу хийх ёстой юм бэ гэдгийг л мэдхтэй байд. Зөв юм хийхтэй биш зөв юмыг мэдхтэй байд. Их хурлын гишүүн хурч ирээд жишээлбэл за танад оо жорлон хөрөлцөө муутай байгаа даа гэдэг бол оо би ухаад өгье. Хүүхдийн тоглоомын одоо талбай алга байна. Оо би байгуулад өгье. Сургууль хөрөлцөхгүй байна уу? За хийгээд өгнө. Компьютер алга уу хандивлнаа. Ингэж зогсдгүй л байхгүй. Их хурлын гишүүн хүн жишээлбэл тоглоомын талбай гэхэд юуг амлаж явах ёстой вэ гэвэл би тоглоомын талбай байгуулна гэж их хурл дэвшиж байгаа нөхөр амлах юм бол үүгээр бол юу гэсэв үү? Хүний бизнес булааж авах гэж байгаа хүн бол төврөлөө шүү дээ. Тэр чинь лоумерч нөхөр байх нь шүү дээ. Хүний бизнес булааж авах. Тэгээ нэг тоглоомын талбай. Тэг, нэг тоглоомын талбай тогтчулсан нэртэй тэгээд хүмүүсийн сандыг худлаа хэлж авахгүй шүү дээ тэр нөхөр. А тэр хүний амлах ёстой юм юу байх вэ гэвэл хөөе энэ тоглоомын талбай гэдээ одоо байж байгаа энэ хүүхдүүдийн юм дээр гараш вэрээд байна, орон сууц вэрээд байна, гуан зэрэг байна. Би энэнийг зохицуулахад одоо өөрийнхөө зүтгэлийг гаргана. Жишээлбэл тоглоомын талбай дээр одоо юм барих гэж байгаа бол их хурлаар би хууль гаргана. Юу гэсэн хууль гарах вэ гэвэл тэр тоглоомын талбайг тойрсон. Тэр тоглоомын талбайд хүүхдээ тоглоулдаг аав ээжээс заавал санал асуулга явуулна л гэж хууль гаргана. Энэ тоглоомын талбай гараж төхөөгүй юу гэдгийг эхлээд тэр оршин суугчид шийдэх ёстой. Тэднээс нь санал асуулга явуулъя. 180 айл байдаг бол 300 насанд хүрсэн хүн байдаг бол тэр 300-аас нь асууя. Тэгээд 180 за яг энэ тоглоомын талбай гараж болгодоо гэж ингэх юм бол болго. Тэр болгох юмыг одоо дарга гүйцэтгэнэ. Манад ийм байдаг үлээ.
Их хурлын гишүүн бол ингэж л хэлэхэд болоо. Би энэ зохицуултыг. Би дээрэсний тоглоомын талбаа дээр жишээлбэл байгаа одоо энэ мод төмөр өнөөдөр төрд ажиллаж байгаа хүмүүс ч мөн адилхан. Ерөөсө төр гэдэг ямар ажил хийдэг юм бэ? Ямар үүрэгтэй юм бэ гэдгийг ерөөсө яг тэр үүргийнхэн дагуу тэр хүн төрөлхтний төвхөнд анх төр үүсэхдээ ямар үүрэгтэй үүссэн юм бэ гэдгийг тэрнийхэн дагуу ойлгож байгаа төрийн үүргийг одоо ардчилсан нийгэмд байдаг төрийн үүргийг ойлгох ойлголт бол манад асар буруу байна. Ээлжид сонгууль болдог хүмүүс ирээд нэг баахан амладаг. Мэдээж ард түмний амьдрал хэцүү амлалтанд нэгтгэхээс өөр яах вэ? Ирж байгаа нь амлаад байгаа юм чи, ирж байгаа нь нэг сайхан юм хийнэ гэж яриад идэг. Заримдаа ирж байгаа нь бие бие муу хэлээд ингээд яваад идэг. Тэгээ өөр сонголт байхгүй. Нэг хайхтар сонголт болгож гаргаж ирж бидний өмнө одоо бид ийм бодлоготой ийм өөр энтер гэж ярьж байгаа юу бол бас ховор. Яг очих гэж байгаа нь өнөөдөр жишээлбэл за өнөөдөр хувьсгалт намын одоо хувьсгалт нам өнөөдрийн төрөлцөлт ажиллаж байгаа хүмүүс их авилгаа авч байна. Айгуул дараачийнх нь очиход түүнээс ч илүү авандаа гэсэн ийм бодолтой төрлөө зүтгэж байгаа бол энэ лав хэрэггүй гэж би бодож байна. Энэ лав Монголыг л өөдөн татахгүй хэрвээ ийм бодолтой очиж байгаа бол. Өнөөдрийн одоо байж байгаа улсууд альбом тушаалаа ашиглаж байгаа нь би илүү ашиглана да. Гэж ингэж бодож улсын хурал сонгогдох гэж байгаа бол одоо зүгээр болсон дээр гэж боддог би. А тэгээд бид нар яг юун дээр очих ёстой юм бэ? Ямар төрд очих ёстой нь? Юу хийх ёстой юм бэ гэдэг дээр миний бодлоор бол хамгийн үндсэн асуудал бол улс оронд бол одоо төрийн бодлого гэдэг бол хамгийн үндсэн асуудал мөн байхаа гэж ингэж хөвдөө боддог. Тэгээд энэ дээр ямар ч их одоо дээд сургуулийн багш лав миний энэ харуулах гэж байгаа энэ ярих гэж байгаа зүйлийг бол та бүхэнд ямар ч их дээд сургуулийн багш хинч хэлээгүй л гэж би хөвдөө боддог. Би энэ нэг Харвардаас очиж сураагүй. Би нэг өөрийнхөө амьдрал, өөрийнхөө уншиж үзсэн тэр бүх зүйлтэйгээ харьцуулж ийж энэ зүйлийг л гаргаж ирсэн. Тэр ийм л байх ёстой юм байна гэсэн ийм ойлголт надад байдаг. А бусад оронд ийм л байна. Тэгэхээр төрийн үндсэн үүрэг бол ерөөсөө л зохицуулалт. Ерөөсөө л зохицуулалт юм байна. Робинзон Крузо гэдэг нөгөө арал дээр ганцаар байж байгаа нөхөр биш үү дээ. Тэгэхэд тэрэнд бол одоо төр хэрэггүй. Ганцаар арал дээр амьдарч байгаа бол танд төр хэрэггүй. Харин нөгөө Пятница гэдэг нэг нөхөр гараад ирдэг шүү дээ. Баасан. За баасан гараад ирж байгаа нөхцөлд одоо тэр хоёр хоорондоо модоор байлддаг юм уу тийм ээ? Хоол ундаа булаацлддаг юм уу? Нэг нь дарга, нэг нь цэрэг болох ч гэдэг юм уу? Нэг нь нэгэндээ атман хийх ч гэдэг юм уу? За одоо төр хэрэгтэй болчих. Ерөөсөө л төрийн үндсэн үүрэг, эхний үүрэг нь тэр хоёрын тийм тохиолдолд зохицуулах л үүрэг. Мэдээж төрийн энэ үүрэг олон янзаар өөрчлөгдсөн. Дарангуйл бол чуурсан, тийм ээ? Янз бүрийн байдлаар өөрчлөгдөж байгаа. Өнөөдөр төрийн үндсэн энэ зохицуултын үүрэг үйлчлэгээний шинжтэй болж хөөрч байна. Тэгээд дараачийн одоо төрийн одоо хамгийн гол дараачийн үүрэг бол та бүхэн үндсэн хуулийн 16-гийн 1-д юу гэж заасан байдгийг бүгдээрээ мэдэх байхаа гэж бодож байна. Монгол улсын иргэн амьд явах хэрэгтэй, эрүүл аюулгүй орчинд аж төрж амьдрах хэрэгтэй. Гэхдээ ерөөсөө л төрийн